За төвшөгийн подкастыг сонсдог та бүхэндээ баярлалаа. Төвшөгийн цоо шинхэн подкастыг хэлж байна. За энэ удаа бид туйлын сонирхолтой сэдвээр ярина. За энэ сэдвийг хинтээ яаж ярих вэ гэхлээр өнөөдөр подкастынхаа зочноор хайртай ханигаа дуудлаа. Зочин дэлгүн. За баярлалаа. За дэлгүнтэйг бас нэг би өнөөдөр бас нэг юуны журмаар ярих гэж утсан юм аа. Бас нэг ханиуд гэхийнхөө илүүтэйгээр одоо гэр бүл гэхээсээ илүүтэйгээр одоо найз нөхдийн хэмжээнд ярих гэж утсан. За энэ сэдв нь юу вэ гэхээр ажил амьдралын талаар ярих гэж бодлоо. За яагаад би энэ сэдвийг сонгож авсан бэ гэхлээр тэр би нэг Facebook гүйлгээ явж байтал нөө Европт амьдардаг улсууд дийлийнх нь бол хулгай ээж амьдардаг штэ гэсэн нэг тийм ойлголттой Монголд байгаа монголчууд маань нэг тиймэрхүү ойлголттой байгаа юм шиг надад харагдсан. Аа тэгэхээр энэ байдлыг би бас одоо бол тэр дундаа бол за бусад орныг бол би мэдэхгүй нь. Аа шивэд улсад бол одоохондоо тийм байхгүй. Аа тэгээд дээрэс нь бол яг үндэ бит хоёр бас Европ орнд амьдарч байгаа. Тэгэхээр бит хоёр бас тэр хулгай ээж амьдардаг улсуудын нэг өрөөсөн дугуй болж хувирах гэдэг байгаа байхгүй юу? Тэр улсуудын бичиж байгаагаар бол. Тэгэхээр бол Европод бол одоо тэр нөгөө өмн дээр үд бит хоёрыг ирэхээс өмнө бол бас тэгж амьдарч байсан улсууд бол байсан байлээ. А одоо яг өнөөдөр 2018 онд бол хулгай ээж амьдраад ах ямар ч болцоогүй дээрэс нь ямарч одоо тэгээд ах шаардлагагүй болсон гэхийг нэг сайхан нэг ярилцъя гэж би бодсон. Зүг. Yes. Энэ сэдвийг би сонгож авлаа. Аа, гоё сэдвийг сонгосон байна. Баярлалаа. За. За тэгэхээр миний хайр яг үннийг нэг хэлээч. Би бол чамаг бол үннийг бол ярь чадна гэж бодож байна. Миний хайр анх шивэдэд ирээд дараа нь би бас ярина. Ямар ажил яаж хийж байсан бэ? Одоо тэгээ ямар ажил хийж байгаа бэ? Энэ талаараа нэг сайхан ярилцаач. Үнэхээр Европод анх ирсэн улсууд хулгай хийхээс өөр аргагүй байдалд ороод хулгай хийж амьдрдэг юм уу? Аль эсвэл одоо 2018 он одоо өөрөөр амьдрах гэм болцоо боломж нь бас үүссэн байдаг юм уу? Энэ талаар нэг. Нин уу яриач. Зя ярья. Аас нөгөө аацгаа хөдлөн гэдэг шиг. Би өстэй чамайг амар өдөг өдөгсөн. Тий. Тамар ингээл дотроос өрөстө уур хүрээл. Яримаар боллоо. За. Наадах чинь амар олон хүмүүс яг анх дөнгө шведд ирж хахад бас ингээл нэг иймэрхүү баталтай хүмүүс юм юу сонсч байсан. Гэхдээ яг одоо ийм юм ярьдаг хүн бас ховор болсон байх гэж бодчихсон чинь бас ингээд бодсон юм байтгал байсаар байгаа юм тий. Тэр улсуудад зүгээр хандаад хэлэхэд тий. За өнөөдрийн нөхцөлд 2018 онд швед улсад бол хулгай ээж амьдрна гэсэн ойлголт яг одоо бол мэдгүй миний лав таньдаг мэддэг хүмүүс тунд нэг ширхэг хүнч байхгүй. Би лав ерөөсө хулгай идэг хүнтэй яг учирч байгаагүй мэн яг үнэндээ. А магадгүй ганц нэг хүмүүс одоо хулгай хийсэн тохиолдол бол байвал байсан л байх л да. Тэрг бол сайн мэдэхгүй байна. Гэтэ би бол яг хулгай хийж амьдэрч тэрүүгээр амьдралаа залхуулдаг нэг ч хүнтэй өнөөдөр болтол шүү дээ. Таарсангүй. Би ч бас. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр өнөөдөр 2018 онд одоо хулгай хийж яг зөвхөн хулгайгаар амьдралаа залхуулдаг Монгол хүн ганцхан швед төшин Европын холбооны улс дотор бол байх нөхцөл байхгүй болсон л гэж бодож байна. Хуучны цаг үед бол байсан гэж их хүмүүс олон хүмүүс ярьд юм байлээ. Гэхдээ тэр үе бол тэр үедээ өнгөрсөн. Одоо бол ажил хийж амьдрах бүрэн болцоо нэгтдсэн. Тэгээд швед улсад хүн яг цэвэр хөдөлмөрөөрөө ажиллаж амьдрах, сурах бүх боломжууд нэгдэд байгаа учраас хулгай ээж амьдрнаа гэдэг ойлголт бол одоо маш ховор болсон. Магадгүй тийм юм бас байж болох юм бас үгүйсэхгүй те. Мэдгүй тэр одоо байдаг үг үнэхээр сайн мэдэхгүй байна. Гэхдээ бол энэнийг сонсохоор л ингээд тасвар. Миний бодлоор бол тэр юу бол байхгүй байна. Одоо чи бодолд энэ дээлгүй энэ юу гэдэг харалтсаа ямар болцоо байхгүй. Тийм. Тэгэхээр миний иргэн тойрон одоо лав одоо ингээд иргэн тойрон би бол хамгийн их монголчуудтай газар ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр чин тент лав хулгай хийж тэр тэгээ хулгай хийгээд амьдэрдэг гинэ. Энэ ингэж хулгай хийгээд амьдрлаа залгуулдаг гинэ гэж нэг ч хүн би лав сонссонгүй. Сүүлийн лав 3 жилийн дотор бол. За тэгэхээр сонсож байгаа эрхэм сонсогч та Европт очисон хүмүүс хулгай хийж амьдрдаг гэж боддог хүн байвал та энэ бодлоо
тархинаас бодолноос сог татаад аваарэ. Ийм зүйл байхгүй. Ийм зүйл бол байхгүй. За өмнө нь бол тиймэрхүү юмнууд бол байсан гэж сонссон. Одоогоос бол 10 гаруй жилийн өмнө өдр бол хулгай хийхээс өөр одоо тий амьдрахаас өөртөхгүй бол ажил олддоггүй байсан тий. Ажил олддоггүй байсан. Бичиг баримттай болцсон баг байсан тий. Ийм байсан учраас тэр усууч өлсөж өгөхгүй тул бол хулгай хийж тэр хулгай хийсэн бараага хүмүүс зарж ингэж өөрийнхөө одоо гэр бүлээ тэжээж өөрийгөө тэжээж амьдрдаг байсан ийм байсан. А тэргээр нь та битгий одоо ингэж одоо юу яа ойлгорой. А одоо бол бүх одоо ажил хийх бичиг баримттай болох тэр болцоо нөхцөл нь бол шивээд усад одоо дээр болсон өмнөх байсан тий. А хэрвээ та үнэхээр л одоо тий энэний одоо ажлын зах зээл дээр одоо тэр ажлыг хийж чадах юм бол шивээд ус танд бол одоо цалин мөнгөний нь бол яг тогтвортой өгдөг болсон. Дээрээс нь тэр цалин мөнгнөөсөө та татвараа яг чартлагийн дагуу төлдөг байх юм бол үргэлжлүүлэл тэр ингээд сунгагдаад ажиллаад ах юм болцоо бол хуулиараа бол бүрдүүлж өгсөн. Тийм байна тийм. За тийм ээ. За. За ажиллаад. Тэгээд ажлын хувьд миний хайр одоо эхлээд юу хийж одоо нэг хүмүүс чинь ингээд боддөө шүү дээ. Зарим нь ингээд за шивэд очин гот шууд л ингээд лаг ажилд ороол тий. Пад пад гэхэл ингээд мөнгөийг цуглуулаад ингээд явах юм шиг ойлгодог. А гэхдээ бас шууд ирээл ажилд орж байгаа хүмүүс хэсэг бүлэг бол хүмүүс бас байна. Ацтай. Ацтай. Чадвартай. Чадвартай тийм болсон байна аа. Тэр хүмүүс үнэ өгөөсөхгүй. А гэхдээ тэр дундаасаа одоо монголчуудаа хувьлаад үзэх юм бол дийлэнх хувь нь бол яг л одоо ингээд нөгөө нэг бүр ингээд доороос нь эхэлнэ гэдэг байгаа шүү дээ. Доороос нь эхэлж бүх ажлыг хийжээж яг одоо ингээд сар болгоны тогтмол орлоготой ажилтаа хүрдэг тэр юуг одоо миний харин нэг сайхан нүдэнд харагдтал нэг яриач. За. За Швед улсад эрэнгүүтлээ шууд одоо сар болгоны тогтмол цалинтай шууд ингээл байнгын ажил тогтмол цагаар ажиллах тий. Байнгын тим ажилд ороход бол маш хэцүү байсан. Анх бол маш хэцүү байсан. Би бас сонсчихлээсэн л да зарим хүмүүс маш хацтайгаар ирээд анханасаа эрэхтэй бичиг баримттай шууд нөгөө гэрээтэй цалинтай сар болгоны тогтмол орлоготой ажиллах цагтай тийм ажилд шууд ингээ ирсэн хацтай хүмүүс бас байдаг юм байна лээ. Тэр бол тийм амар түгээмэл биш ах маш ховор маш хацтай хүмүүс гэж ирдэг баг. За дөлгөн гэдэг миний би энэ Монголоос шүү дээ тийм Монголоос тийм би бол одоо анх олстой нэр яг үннийг хэлэхэд бол оста юу хач хамаагүй хийжсэн. Шведэд анх 4 жилийн өмнө ирээд одоо энд байгаа хүмүүсийн хажууд бол 4 жил гэдэг бол юу ч биш. Маш богинохон хугацаа бараг ирээд удаагүй гэж ярьдаг. Аа миний хувьд бол энэ 4 жил бол маш урт хугацаа байсан. Үнэндээ бол маш хэцүүч байсан. Тийм амар мамар бол огт байгаагүй. Анхны ирсэн 1 жилээ зүгээр нус нь нулимс хөлстэйгаа зүгээр готгалдаад юу ингэж позитив монголианс юу ингэж энэ тэнд юм хийх мантай. Амьдралаа яаж болгох вэ? Яаж цалинтай болох вэ? Ямар ажил хаанаас олох вэ? Зүгээр маш их стресстэй. Тэгээд энэ шинэ нийгэм, шинэ орчинд, шинэ хэл. Бүх юм нь шинэ. Тэгээд маш хэцүү амьдралаар амьдарчсан амар санаж байна. Одоо ингээд одоо бодонгод. Тэгээд би бас давхар ингэж хэлмээр байна. Яг одоо бас сонсож байгаа хүмүүст тэ дүнгэж гадаадад очисон ажил амьдрал нэгэ доктортой болоогүй хэцүү байгаа хүмүүс бас сонсчиж магадгүй шүү дээ. Тэгэхээр бас ингээл табл ганцаараа биш. Яг анх гадаад очисон хүн болгон энэ амьдралыг туулдгийн байна лээ. Маш хэцүү үеийг зайлшгүй тулхаас өр харахгүй. За тэгээд ажил гэдэг бол би анх ингээд ажлыг амар ингээд голоол тэ. Аста би чи ийм ажил хийх хэстэ хүн биш хийх яскгүй аа би Монголд ч ингэжсэн тэгжсэн ч гэдэг юм эсвэл аста би тэгхгүй ингэхгүй гэл анх дөнгөж яг Монголоос ирчихэд амар тэгж оддтук гэсэн. Тэгтэл яг үнэндээ нэг ийм хөйл үйлчилдэм байн лээ. Тэрийг бас хүмүүс мэдээд ахаа зүгээр ах. Та Монголд дарга байсан байна уу? Тэ? Та Монголд нэгтлэн гараа ажиллан байна уу? Найруулагч байсан уу? Тэ? Лаг том мэрэгчтэй байсан уу? Мэрэгчтэй. Одоо битээр өвчүүд ээ битээр өмнө хийжсэн ажил мэрэгчтэй. Та өмнө нь ямар ажил хийж ирсэн байна уу? Тэр чи яг үнэндээ та гадны улсад тэ? Хүний нутагт. Хүний нутагт ажиллаж амьдрахаар хүлийндээс алхсан л бол уучлаарэ. Таны өмнө хин юу хийжсэн чи үнэхээр падли байхгүй. Тэгээд
Яг юу ямар хуулийн үйлчлэлэд байна вэ гэхлээр таны ямар мэрэгжилттэй, ямар боловсралтай, ямар айлын одоо өрөөхөд те тэр чинь үнэндээ бол огт байдлыгүй. Хүний нутагт очилол бол хэрэв таны мэрэгжил чинь одоо мэдлэг тэр бүх зүйл чинь олон улсын хэмжээнд үнэлэгдэх үйц. Тийм байвал бас хамаалаг. А хэрэв үнэхээр үнэлэгдэж чадхааргүй те одоо гадны улс орнд очиж та диплома үзүүлээ та ажиллажсан туршлагаар ажиллая гэж шууд ингээд таныг ажил давхаар бол хамаалаг. А гэтэл яг үндэ хэл устай байна. А яг үнэндээ Монголдо төгссөн, Монголдо ажиллаж аваад ирсэн хүний хувьд бол үнэхээр уучлаарэ. Яг тэр ажиллаараа өргөжлүүлээд тэр улстай очиж ажиллана гэдэг бол үнэхээр инээд үт юм билэ тэ. Тэрийг бол яг биеэрээ мэдэрсэн тэ. Тэгээд эрэнгүүтлээ ингээл хүмүүстэй харилцахаараа би ч гэсэн өмнө нь тийм байсан, би ч гэсэн нэрээ энээрэгэл би тийм ажил хийж чадна энээрэгэл дотроо ингээд боддог байсан боловчиг ирээл хитэн сар болол яг хүмүүсээ ингээл байгаа амьдрал харилцаанаас за би ер нь юу вэ? Энд яг л энэ дөрмөр амьдрахаас өөр аргагүй. Яг ингээл Усын нөгөө ясын дах тийм. Миний өмнө нь хаана ямар ажлын туршлагатай байсан, ямар цалинтай тий одоо тэр мэр ямар мэдлэг боловсраад зүгээр уучлаарай. Дуугаа ажиллаа хий. Яг тийм л юмд хүрхээс өөр аргагүй байдалд орж исэн тий. Чүтээр яг л тийм байдлаар орж исэн. Тэгэл өмнө нь хим юу эсвэл огт хамаагүй яг л ингээл тэнд шинээр амьдрал бий болол эхлэв. Ажил олдохгүй. Цагийн ажил хайна. Цагийн ажил нь ч олдохгүй. Тэгээд анх бичиг баримтгүй. Ирээд визний хугацаа дуусаад, харлаад, ахаар бичиг баримтгүй хүнд ажил үнэхээр олдохгүй. За, уулцсан ажил нь цагийн ажил. Жишээлбэл айл цэвэрлэх. Одоо ингээд нөө ингээд харалтсан байгаа юм чи ингээд мэдээж тэр чи өсөж өгөхгүй тулд юу яана л да ажил. Ажил олгоно гэсэн усуу дүр ингээд зар тэрээс уцтаал байна уу? Аа байна. Ажил байгаа гэсэн би ажил хийх гэсэн юм а гэж аа бичиг өрөнтэй байхгүй харалтаа ингэвэл аа за эргээд ярья тэгэл ярихгүй шүү дээ тэгэл ярихгүй за тэгээ бичиг өрөнтэй байна гэдэг чинь энэ тэнд хүснээр ажилд орно гэж байхгүй бичиг өрөнтэй байя гэдэг бас их хэцүү тэгээ бичиг өрөнтэй байхдаа хийх ажлын тоол маш цөөхөн одоо хар бичиг өрөнтэй байхад хийх ажлын сонголтууд маш цөөхөн. Нэг бол айл цэвэрлэн, нэг бол одоо эрэгтэй хүмүүс бол барилгын ажил те. Эрэгтэй хүмүүс бол одоо гадаа нөгөө цас мас цэвэрлэх эсвэл одоо те энэ нэг иймэрхүү нэг хитэй ажил олтно. Эсвэл цэвэрлэгээний ажил. Эсвэл одоо хятад ресторанд очиж хятад ресторан цэвэрлэх те. Хулгайгаар ажиллах. Одоо энэ ч юм бол нууцаар хулгайгаар ажиллаж байгаа шүү дээ те. Хэрвээ баригдах юм бол шууд л одоо их орнорууга буцаагдана. Тэгэхээр энэ ч чинь хүн ирэх гэж өчнөө сайд гөргөө те. Бөө мөнгөө зориулаад ирсэн хүн чинь юу тийм амархан буцаад явахыг хүсэхгүй шүү дээ. Ядаж ирсэн зардлаа те. Ядаж ирсэн зардлаа хийчээд ядаж нэг жоохон мөнгө цоглуулж яа буцъя гэвэл хинч тэгж одоо шүү дээ. Тэгэл ирээл яг ийм амьдралаар яг үнийг хэлэхэд болоод энэ гадаад руу явсан дийлэн хүмүүс бол төстэй энэ амьдралаар явдгийн бэлээ гэдгийг бол ойл мэдэж авсан тий. Өмнө нь бол энэ амьдрал ийм одоо ажил ингэдэг юм дий юу ч мэддэггүй өстэ бараг л юунд шведэд очиход тест ажиллаад мөнгө цоглуулад баллаад үг явах юм бодоод амар цоглог бууж ирэл өстэ шведэд үлсэн нийгэмдтэй мачигээр алгатуулал тэгэл бичиг баримтгүй гэдэг амар том зовлон дунаал тэгэл ажил олдохгүй байрныхаа төрөөс юмгүй юугаар төлөх вэ юу идэх вэ ховтос ховнаар хэрэглээ бас Монгол руу одоо арт гэртээ явуулах мөнгө явуулах хэвээр арт гэрээ тижэгстэй бас зөндөө хүмүүс байгаа шүү дээ тийм хүмүүст бол бүр ачаатай а зээл тавиад ирсэн хүмүүст бол бүр хөөрх юм үнэхээр хэцээдэг баг за гэх мэтрэлээ ингэдэг ийм амьдралыг бол аюу хүнд хэцүүг хүмүүс тоолдго юм бэ нэлэ тэгэхээр дөнгөж гадагшаа авсан хүмүүсийг бол ингээд маш ойлгох хэрэгтэй бас гадуурхахгүй тий. Тэр үед яг дөнгөж ирсэн улсуудыг тухайн орнд байгаа монголчууд нь бол ойлгох хэрэгтэй юм байлээ тий. Монголд ингээд явуулсан байгаа гадаад руу явуулсан байгаа улсууд нь бас ойлгох хэрэгтэй. Яаж вэ гэхээр тэнд бол жаргаж байгаа мөнгө ургуулад байгаа биш ээ. Тэнд бол тэр хүн Монгол байгаагаас илүү их цагаар ажиллаж байгаа дээрэс нь өөрийнх нь мэрэгчлэрээ биш чигт нөгөө монголчуудын хийснээр хар ажлыг бол хийж байгаа гэдгийг Монголд байгаа монголчууд ойлгох хэрэгтэй. А тэг хамгийн чухал юм нь бол ажил хүний голдог болохоос ш хүн ажлыг голдгүй маа гэдэг зүйлийг тэр хүн одоо гадаад руу явсан хүн бүр мах ясанда шингэтэл ойлгодог юм байна лээ гэдгийг Монголд байгаа монголчууд мань ойлгосоо. Гэхдээ бол Монголд байгаа зарим нэг залуучууд итер бол ойлгож байгаа хөө тий. А гадаадд байгаа хүмүүсийн хувьд бол
А дөнгөж нөгөө өөртөө тэр юмаа алиужид аваад туулсан гарцсан 10 жил гар өндөр болсон тий эсвэл утцсан хүмүүс чинь нөгөө анхныхаа зовлон ингээ очроо олцсон тий тэдрэ бүр хүнд хэцүү туулсан баг. А гэхдээ тэдрэ бас нөгөө мартчихсан юм шиг байна тий. Тэгэхэд нөгөө дөнгөж ирсэн хүн чинь нөгөө нийгмийн соёлын шок одоо нэг соёлын өөрчлөлтөнд ороод яахаа мэдгэхээ байгаа тэр дунд чинь хөл алдаж болно шүү дээ. Гинэт ингээл шал өөр тийм сэтгэх үедээ тийм орчинд ирэл хүн чинь ингээл нэг очроо олохгүй хэцүү байдаг шүү дээ. Тэр үед бас нэг би нэг ойлгох бас нэг заавал хэрэг чи энийг заавал өөрөө биелүүлчих мэдрэх хэрэгтэй өнтөр гэлгүүгээр бас за миний дөө ийм юм байдаг шүү анх ирэхэд ийм юм хэцүү байдгаа нэг ингээд ингээд яачвал арай хурд нэг учраа олчдгийн шүү гэд бас зөвлөөд өгчүүл их зүгээр юм шиг санагдчих байгаа байхгүй юу. А тэгтээ яг тэр тухайн үед дөнгө шинээр ирсэн юу ч мэдгүй хүнд шивэд улсын нийгмийн юм за татвар нэгж одддаг за юуны нийгмийн тогтолцооны юм энэрэг ярих юм бол ойлохгүй л дээ шууд ойлохгүй. Гэхдээ яг нөгөө нэг зовлог үзэл ингээл архицсан үед ч юм бол толгоонд тоо дан дан гээл хүмүүс хэлжсэн өгнөд орж ирээл яг тэгдэг байхгүй тий. Тэгэхээр энэ хэн үе давчих юм бол дараа нь та нар ингээд ийм юм болцоо байгаа гэдгийг бас зарим хүмүүс ингээд хилээд өгчих юм бол тэр чинь бас нэг сэтгэлд гал асаад би хонглын үед гэрэл асаад байгаа байхгүй. Тэрнээс л яг шантардаг байхгүй юу ихний 1-2 жил. Йоо бист хаан юунд ирчвэ? Яг яах гээд энэ улсад ирчээд ингээд цаваад байгаа юм болоо тэр гэж мөр ямар ч мэмрэл ойлч мөрлээ л тийм. Тэгээ шивэдэг үзэн ялаа тийм. Ямар хогийн газар ирчвэ? Би бүр одоо яг санд нь штэ нэг одоо фаштагийн тэнцэнийг хоёлаа амьдрдаг байхад одоо жил гарангийн өмн юм уу? Нэг цагаачийн байрны нэг хажуудлын тэр одоо тэргээр амьдэрчсэн штэ. Яг тэр үед нэг удаа би ингээд яг нөгөө нэг ажилтаа явах гал хөглөөсөө л явчихсан хайхгүй юу. Тэгэл автосанд ингээд суугаал буугаал ингээд явчихсан ингээ автосаар ингээ харсан чинь нөгөө тэр ами байрнууд ингээл өнгөрч байгаа нэг тийм таван шар мар шиг зэ. Би Монголд амьдралтаа таван шар амьдэрч үзээгүй. Тэрүүгээр ховрхон явж исэн ирнэс. Тэр нөгөө байрнуудын байрсан стил өнгө мөнгө ингээл нэг юунууд нь таван шарын шиг харагдаад бүр ингээл нөтөнд нөлөөс цэлгнэл ингээл нэг Монголд явж байгаа санагдаад би санаа яах гээд ийм газар ирээд тэгэл ингээл их нутгаа санаалста ийм газар ийм ажил хийгээл ингээл хүмүүст дарамжлуулаад тий ингээл тэр чинээс ажил дээрээ зүгээр ингээл ажилтдаг үе биш аявцсан үед бас байсан шүү дээ ажил дээр ингээл хүмүүс энэ муу барыг хожаа гэсэн маркер хүмүүс зарим хүмүүс хайрцдаг ажил луулж байгаа хүмүүс нь хятад энэ гэж ойлгоод тэгэл ингээл тиймэрхүү ачаачнуудыг мэдрээл янгод амир хэмрал цан хугаар хараал л дээ барыг нэлмс нүдэнд өлөс хэлгнэл нөө байшингод өнгөрөөл нэг таван шарт яваад байгаа юм шиг өдрөө тэр Боочрий явчихсан чи бүдрээ яг чи кинесээ заяа. Нэ чулуун болонд өөр хөрөл. Сэтэн нэр би ерөнс тэнд юу игээд ингэ байгаа болоо. Эсвэл бүх юм миний эсрэг болчихсон юм шиг. Тэгэл бүр хямрал. Тэтрий амир сандаг байхгүй яг ингэ альфаштагийн тэнд автоснаас суугаар. Тэгээд тэрний дараа цаг хугацаа яг хурдан өнгөрөөд 3 жил гараа өнгөрчжээ. Фаштагаараа дахиад тэнцэнэ амьдрч таарат. Дахиад ингэ явж исэн чинь тэр үедээ ажил маань доктортой болсон. Тэр нөгөө нэг анхны нөх хэцүүсэн залуугуудаа давцсан. Яг ингэ бүх зүйл ингэ маш тайван болоод ингэ эхэлсэн. Яг тэр үе таарсан. Тэгээ би яг тэр үеэр ингэ явж исэн. Гэнт нөгөө нэг ингэ өө би чаг ирээд дөнгөж ил болчих та ингэ автосаар энүүгээр яваад яаж ингэ ойлж ингэ явчихлаа. Өнөөдөр тэгтэл ингэ төвчсний хэцээс гэрэл гарсан байна. Жохон өөрчлөлтүүд бий болсон байна. Тэгэд маш олон зүйлийг таньж мэдээж ухаарсан байна. Ачаар Адрагатад ирсний ачаар Монголтоо л мэдрээд чадаагүй юмнуудыг мэдэрч одоо нөө би дааж ухаач нэг төлөв төлөө аа тийм их бол процесс нь явагдсан байгаа байхгүй. За тэгээ тийм бай. Тэгэхээр анх ирээд бол ажлыг юу ч гол чадахгүй дээд олцсон ажилла хийн. Миний хувьд бол айл цэвэрлэдэг ажлыг бол нэлээд удаа хийчихсэн. Тэгээ 7 хоногт би зүгээр цаасан дээр хуваар гаргаад нэг тэтэн цагаас тэднийхийг цэвэрлэн бүр ингээд 7 хоногийн өдрүүд тавиар энэ гаргацсан. Өөрөө өөртөө ингээд ажлын бэр би болгоод. Тэгээ ингээд цаасан дээр тэднийх гээд ингээд айлуу цэвэрлэдэг байсан. Заримдаа цэвэрлэдэг байсан айлын маань хүмүүс манай ажлын офисыг тим газар байгаа цэвэрлээд гөөч гэнэ. Төөс тэг тэг гээл. Тэгэл чамаг дагуулж авч явчихсан тий. Би бас хамт яваад цэвэрлэсэн. Тэгэл анх болстой нэр цэвэрлэхдээ ингээл нөлөөс ариг цэлэгнэл би ийм юм хийх гэж ирсэн гэлэнгдэг байсан. А сүлдөө аваад мангар ааж авахлаа. Яа цэлэг гаргаж байгаа юм. Дуу маялаа заримдаа бүр ороод шууд сургам юутай болсон сургамч хаанаас яаж хэлсэн тий. Анх бүр ингээл орж ирлээ. Яа юу яа цэвэрлэх юм болоо молоо гэл ингээл бүрс ингээл бохимддаг байсан бол ороод шууд утсандаа дуугаа чивчээ залгаад За бүхний хакерман пак хийгэн бүтэ чивчээ зүгэл дуумгаас сонсоод бүжиглээ л тэ.
Тэгэл эхнээс нь хавлаад яа цэвэрлэх учир мэтрэ бүр олцсон. Жолон байна мэн. Өөс яавал хүн яг ингээд юмний нэг тийм учир олж эхэлж байгаа байхгүй. За ингээд цэвэрлээл одоо би нэгс амар сэтгэлээсээ цайн цэвэрлчих юм бол энэ хүн намайг найстай ингээд хэлчих байх. А эсвэл надад дараагийн ажлын байр гач ирнэ. Аа гэж бүр нөө хот тарлантайгаа эвлэрсэн юм. Тэгээд ингээд амар итгэвтэйгээр тэг явсан. Амар айхгүйгээр зоригтойгоор ингээд ёстой нэг халтар Монгол одоо манай энтгийнх нар ярдгаар бол халтар энэ төрлийн ярдیں۔ Тэр нь болохоор одоо янз янзын орных нь л доо Иран, Ирак, Афганистан, Сир, Мергел янз янзын орных нь. Тэд нар маань яг шивэ хүмүүсээ бол жоохон бүдүүлэг одоо жоохон эвгүй зан характертэй те хатам ото. Тийм хүмүүсийн айлд би бүр нэг удаа чанд ярьжсэн шүү дээ. Сална гэдэг газар. Ямар зоригтойсэн. Би тэгээ дараа нь одоо ингэ боддог байхгүй яаж тэр айлд очиж орж гэрийн цэвэрлэл зорхилж исэн юм бэ? Маш амар олон эрэгтэй үнтэй 3 4 өрөө айл. Өрөө олгонда 1 2 эрэгтэй амьдардаг. Амар сайн тийм амар олон амьдар эрэгтэйчүүд. Тэг ингээд гэрийн цэвэрлэгээ орсон чинь ингээл бүгд эрэгтэй хүмүүс ингээл өрөөрөөс том том битэй гэдэг. Би ганцаархан жижиг юм ааз ингээд гэр цэвэрлэх ороод ирсэн. Бид тэр үед юроос айгаагүй амар сонио. Одоо л амар айд. Яг тэгэхээр чи энэ чаа чин гарч байгаа хэрэг мэрэг те. Тэр хүмүүсийн ямар характертай, ямар хүмүүс гэдгийг илүү сайн таньчих учраас. Ямар зоригтой орж исэн юм бэ? Тэгээ ороод цэвэрлжээ. Мөнгө авах гад төгсгөлд нь ингээд 3 цаг цэвэрлсэн тедэн кор гэл ингээл хэлсэн чи нөгөө хэд нь чи энийг дахиад цэвэрл энийг тагаа цэвэрлмээр гэсэн тэгвэл мөнгөө нэмж үг аа сайн хэрэгтэй хэрэгтэй тэгээд хэрэлцээр хаад нөгөө хүн үгүй чи энийгээ цэвэрлэх үгүй би чамд анхнаасаа хэлсэн мэлсэн гэл тэгээд зөрөлдсөөр байгаа л яг хэлсэн мөнгө авчаал да амир годгоноол ингээл амир тийм өөртөө ихтгэлтэй тэг тэрийг одоо ингээд бодоё ёо ямар амир зөрөгтэй байсан тийм шүү дээ чи өрөө болгоно нэг өөр залуу тэгээ дагаа цэвэрлэх амир асуулттай тийм хөсөлсэн байгаа байхгүй тэгэхэд тэгээд ог шал танихгүй зүгээр л уцаар хүнээс ингээд уцыг аваад гэр цэвэрлэн гэсэн үг тийм ээ хитээр цэвэрлэх цагийн тдэ за тэгээд ингээд айл цэвэрлэх ажлыг жил орчим хийсэн байсан тийм жил орчим а завсраар нь хажуугаар нь ба давхар буудал цэвэрлэдэг ажил хийсэн. За цэвэрлэгээ гэдэг бол дөлгөн бол зүгээр утгаар нь сайн хийж исэн тохойдээ. Анхны буудал цэвэрлж байх үед бол амар бас хэцүү байсан. Буудлын тэр хүнжлийн даав гүдр олгон сэсрэх нь амар хэцүү байсан ёстой. Бүрстэ ойлаад хийжсэнийг удаа. Дөнгөж анхныг одоо энэ төвдөр нь байрладаг буудалд ажилд орсон чинь төвдөр ингээд ажиллаж авчирсан амар их хүн тэрэнд нь ордог ингээд нэг хүнд өдөр 24 мөрөө 34 мөрөө ингээд биччихсэн. Тийм их өрөөний чинь даавуу болгоны солино. Хамгийн хэцүүн тэр том том хүнжилнүүдийн даавууг ингээд сольж гараараа сэксэрнэ гэдэг бол бист амьдралдаа тийм ажил өмнө хийж үзээгүй хүн чинь тийм ажил хийгээд орой ингээд тараал өмнө хоёр гар бадараад өглөө сэрэнгүүт ингээд хоёр гар хавтцсан. Ингээд нөө гараа дэлгэнгүүт ингээд хавтцсан учраас ингээд хөдөлгөөд амар хэцүү. Тэгэл ингээд замдаа гараа хараад нөлөөс хилэгнээл сте нэрэг гэл нөө хямралтууд бол ингээд топт явагдаж штэ. Тэгэл ажил дээр очиод ингээл нөө өрөөнийхөө ток сонсоод зүгээр дүн ингээ шокнд орж юм чи. Титэн өрөө гэл дүнгүүд бараг тэрсэглийн дарамт дүн гэл. Тэгэл за ингээл энэ мэтчлэн аяг хэцүү хэцүү ажлуудыг зөндөө хийсэн. За тэгээд өөрч одоо тэгэл юм жижигэн офисын юунод цэвэрлж ийсэн гэхмшлэн мэдгээ одоо ярснаас хаш аяг тийм цэвэрлэгээний ажлууд их хийж ийсэн хятад ресторанд очиод аяг тавааг угаагаад шал болыг цэвэрлээд журлан мурлаа одоо ингээл нэг цэвэрлж явж ийсэн санджаас таарай. Бас ингээл тэр үед нэг жавааг очиж аварж ийсэн гэхдээ ажил олдохгүй тийм байхад ингээд нэг хятад ресторанд өдөр ингээд нэг өдөр ажиллах боломж байна гэхлээс амар баярлал атсан чи. Юу ч ямарч хоол байхгүй өдрчөнгөө күрийгээд би өөрөө санаа зовхоо дээрэсн. Бүр сүултээ муужирч унанга алдаад намайг дуудаад төшөөг дуудаад төшөө орж ирээд надад туслаад үлцэн юм хомын цэвэрлээд юу вэ тэр миний дийлхэргүй том том төмөр юм самбаануудыг төшөө надад бүр аялал болоодсан байсан юм. Би бүр ингээл ёо амар уулцсан. Ямарч хоол байхгүй гарч явж хоол адаг идэгч цаг гаргаж өгөх. Хятад хүмүүс ч үгүй амар тийм амар ажилладаг шүү дээ. Тэгээд хэрэв би үлж чинь өөрөө нөгөө нэг санаа зов хэлж чадахгүй болохоор намайг хоолид ч гэж хэлэхгүй өглөөнөөс орой хүртэл хоолчгүй. Тэгээ ингээд нөгөө хүмүүс амар хоол хаяад хайсан хоолнуудыг нь бараг хараа шүсээ залгиад хоолыг насгаад шүлээд. Ий ямар цамаа хүмүүсээ гэж хоолыг насгаад. Тэгээл ингээд хаяг тавгнуудыг нь угааж ахта. Ингээд бүр амар үлсэл толгоо өвдөл сүулдэ ингээд салганаал нөө үлссэн.
Тэгэл оройн яг та чамраа арай нэг мак бүүргэр аваад ирээч гэдэг. Тэсч төвшөө үргэ зэлүүл тат дээр ирэхдээ хоолтой ирээд тэгээд орж ирээд бүх юм цэвэрлж тасалж өгөөд амар хол газар эсвэл тэр газар нь. Тэгээд тэр странг өгөөд барыг зүс зайлд өгсөн шүү дээ. Би бас нэг ажил хийчихэл тэгэл тараал за яаж ийн гэл. Снёгаас та ухчихин гэл тэгэл өөрөө амар ажилчаал тэгээд шууд өлгөөнийг очиж аврахаар гэл. Супермен царайлаад очиж ижлээ. Тэгэхээр чи би эдний нэг бүргэрийн гадраас бас нэг ундаа монжоод байгаа юм аа. Ой. Чамд бас ундаа авчихсан тий. Зөвхөн бүргэр бичүүлчихээ. Тэг ундааны юугаа бас монжиж аваад байгаа юм аа. Тэгж авчиж очиж хамаг аварч ижлээ. Хоёла бас нэг хөжилтэй нүг ягаа. Би нэг хүүхнээс нэг бас юм одоо тэр ч сэрч байлуу даа нэг тийм их хүүхэн. Аа. Амар том байна. Дөрөв давхар юм хаустай. Аа. Тэгээ тэр хүүхэн гэрээ цэвэрлүүлэхээр болоод бас нэг хүнээс дамжуулаад ингээл хайсараад олсон. Тэгээ тэр хүүхэн дээр очиод гэрээ цэвэрлээл. Ста нэрэ дөрөв давхар тэр том байр ичэн тоосын сорвол шалын угаар тоосын ёо ста нэрэ нэг талаас нөгөө захруугүй л амар том байшин. Анх удаа тэгээл тийм том талбай ичэн цаанаас нь цаг хилчээ. Манай гэрээг танай монголчууд яриа цэвэрлэхээр 3-4 цагт тааруулаад цэвэрлцдэг. Чи чадхаа амжихгүй гэл тэгэхээр би амжина гэж хэлэхгүй бол чадахгүй гэвэл тэгвэл баяртай тий. Тэгвэл чаддаг нөгөө өөр бас нөгөө цэвэрлжсэн монголчуудаа дуудаял гэж штэ. Тэгэхээр нөөдч айгаад цалинга бодоол өө би чадна гэл тэгсэн чи яг үндэ одоо ботход тэр хүүхэн худлаа ярьсан чим билүү би бас мдэггүй л аахгүй тий амар гин. Тэгэл ороод нөгөө 4 цагийн дотор 4 цаг гэдэг бол амар их цаг юм шиг, цэвэрлжүүл цэвэрлэхэр юм шиг. Яг цагаат болсон чинь нөгөө хүн чинь бүр амар их цэвэрлэгээ бүр ингээ нөө компанаараа ирээл нэг амар их цэвэрлэгээ хийдэг тийм юм шиг ямар намайг цэвэрлүүлэх гэж шаардаад. Одоо энийг ингээл юмнуудаа бүр нэмээд хөвшил нөгөө хүмүүс чинь гэрээ цэвэрлүүлэхлээрээ тэгээд тайван ингээ орхичдаг. Тэгэхээр чинь аягүй сэтгэл даамар ингээ цэвэрлж штэ. Тэгтэл тэр үх ингээ яг хажууд ингээ хараад дагаж яваад амар хэцүү. Ингээл тоосыг саргалж яваад араас ингээл хажууд хам толгож малхаад. Би бүр ёо ямар хэцүү юм бэ? Яг ингээд хажууд хүн харж ингээд яач амар хэцүү юм чам. Нүдэн дор ингээд цэвэрлэх чам. За ингээд цэвэрлсээр гад цэвэрлээд ингээд дууслаа. Дөрвөн цагийн дотор цэвэрлэхдээ миний ингээд бүр хөл дуслаа. Би яг дөрөв дэх цагаас цэвэрлэхэд миний ингээд өвдгөө нугалсан чи хөл ингээд нугларч унах гээд байгаа байхгүй юу? Дээшээ доошоо ингээд дөрөв дэх цагаас гүгээл тийм ч юм авчир тэг ингээл ингээсээр хөтл тэг ингээ хөлөө өвдгөө нугалсан нэгээ доош нь ингээ унах гад бие дэлхгүй ёо бүр амар хөл чилцсэн бүр ингээл дөрөв цаг ингээл байж цаашаа зүгээр ингээд нэг зөксөгөр ингээ байсан болохоос гайгүй тэр чинь ингээл оцгонолч таамаг бүр дээш доош ингээл хэлсэн шүү дээ тэгэхээр бовшуухан мөнгө аваа явахын төс амар ядралсан чинь дөрөв цагийн дараа нөгөө дөрөв цагийн биш 3 цагийн мөнгө төлнө гэшна юу нэ гэдгсэн чинь би чам 3 цагийн мөнгө төлнө чи дөрөв цаг гэж хэлээс 4 цагийн мөнгө гэдгсэн чинь Окей, юуны чиний барыг цэвэрлсэн байдал дээрээс нь юм уу? Амар олон шалтгаан тацаад. Би бүрс яг өөрийнх гал бүр ингээд хоолоо чичирэл. Би өөрөө цаг цэвэрлсэн шүү дээ. Барыг өөрөө. Хоолоо ингээд салганаа тгсэн чинь нөгөө хөгж ингээд сүлдтэй санаа зовсноо хэснэ. Гороож гороож аваад 4 цагийн мөнгө өгсөн. Аа. Тэнгүүтээ дараад нь тэр хөөхн дахиад цацдаад сайн байна уу? Би ингээд өсчин газар ингээд шинээр салон байгуулсан юм аа. Тэгээд ингээд салонаа цэвэрлэхийг хүсэж байна. Аа чи ирээ ганцаараа цэвэрлэх юм бол 4 цаг цэвэрлэх ба. А чиний күнтэй өрөөд ирэх юм бол та хоёр нийлээд 2 цаг ингээд тосцоо 2 цагийнхаа мөнгөйг авна. Чи өөрөө л мэд. Хоёулаа ирэх үү, төрүүлээ ирэх үү? Тэнгүүт нь хамт очих хүн ирэх дөө байж болох юм уу гэдэгсэн чи хамаагүй ээ гэдэгсэн байхгүй. Тэнгүүт нь чам руу хилээд хоёулаа. Хоёулаа очиад 2 цаг цэвэрлчихээ. Аа. Очиад хоёулаас нь сайхан зад цэвэрлчихээл. Тэгэл яг мөнгөө хөлөх болсон чи нөгөө хүн чинь гадаар яаж явж байгаа бацаж орж ирсэн төвшөөг анзаараагүй. Тэгээ бацаж орж ирсэн чи төвшөө надад өмнө нь их түүх ярьж өгсдээс юм аа. Яла арья л да. Чиндэг би бас ингээд бас л нөгөө ажил мажил олдохгүй ингээд янз бүрийн л ажил хийжсэн. Тэгээ нэг удаа нэг ажил олдоол тэгсэн чи тэр нь юу вэ гэхээр нөгөө мод тарьдаг ажил хийсэн шүү дээ. Тэгээл хэвээ аа мод тарьдаг ажил гоё юм байна гэл. Тэгсэн чи харин нэг хауст очоод хаусын гадаа очоод нөгөө мод суулгах ажил байгаад борото өдр ядчихад. Гэтэ харин адстаа тэр борото чихтэй өдр чи нөгөө газар ухахад арай дээр зөөлхөн байдаг. Тэгэл өстө хөхтлээ ингээл үү тэр чинь өстө мангар их мод тарьж байгаа бохоггүй тэр чинь бараг тэр хашааг ингээл дүүргэтэл мод тариал ухаал тэгэл нөгөө тэр авчирсан нөгөө юуг ингээл суулгаал тэгэл булаал ингээл тэгэл ингээл нөгөө
Тэгээд тэр нэг хүүхэн байсан багтаа. Тэг гэрийн эзэн гээл нэг хүүхэн. Чи тэр хүүхэн нь болохоор амир тэр айл амир хогийн битэр хоёр бас нэг цалуута битэр цуг очиж. Тэгсэж битэр ядаж усч гаргаж өгөхгүй. Тэр чинь тэн чинь гээл хоёр цаг ажиллаж байгаа шүү дээ. Хоёр гурван цаг ингээл ажиллаж байгаа байхгүй. Тэгвэл нэг газар ингээл өхтөл модны нүх ухуулаад ингээч нөгөө хүн ингээл харж авч дээсэн. А энэ нүх их юу юм байна? Энэ байрал их буруу юм байна. Нэг буулчих энэ тэгээл тэр чинь одоо ямар тоглоом тоглож байгаа. Тетрис тоглож байгаа шүү дээ. Тэгэл эхлээл ингээл зүгээр үс. Тэгэл би оо гэл буцаар нөгөө ухсан нүхө тэр чинь ингээл жоохон ямар хид хурцтэйд ямар ухчих байгаа биш. Чи мод суулгах нүх гэдэг чинь бас хөөхн том нүх байгаа байхгүй. Тэгэл тэрийг болчаад дахиад эсч харин нөгөө хүн чи оо би буруу газар сонгочихжээ дахиад энэ тэгээдс чи миний уур үрээ шууд хурцээ хаяал тэгэл ингээл ууралч муу урлаа чи яг одоо сүүлийн байдлаар хэл чи би ямар тоглоом уу гэл тэр чин тэгэл болохгүй шүү дээ тэр чин ямар робот ухчих байгаа биш хүн ухчих байгаа юм чи тэгэл тэр чин амар ядарч яах чи тэгээ бороо орж явах чи ингээл дуртай нүхээ ухуулсна ингээл харж ирсэн а энэ болохгүй юм байна тэрэн тухуулъя гэл тэ Тэгээ тэр хүнтэй муудалцаа. Тэгээд хоёр хүн ажиллаж байгаа чинь ингээд нэг хүний мөнгө өгөөд машиндаа суугаад зүхтаас нь тэр эмэгтэй байна. За яг тэр өсчний газар. Мөнгө өгөөд зүхтаас эмэгтэй тийм үү? Машиныхаа цонхоор жижигхэн онгойлгосноо маа мөнгө авцгаа гэж өхөнгөөс нь битэрлаа гэ. Аа за гэж мөнгөний аваад хоёр хүнийх гэл тоох гэсэн чинь нэг хүний мөнгө өсч машин үү гэж яваад машин цонхон нагдал явцгаа. Тэг хамаагүй нь тэр өөх ангис санаатай заяа. Гэрийнхаа ийг өгч зааж өгдөггүй. Я метроны бодол дээр бол зөв метроны бодол дээр бол зөв метроны бодол дээр ирж машинаараа авдаг авах та замдаас тэ нэрэ төөрөлж толгой эргүүлж яхад нэг газар яа гэрте очиад гэрээсээ метроны бодол руу би үргэж гэдэг гэсэн араа төөрүүлээ л тэ метроны бодол үргэж гэдэг төвшөөг бас яг төөрүүлдэг гэж яасан байгаас намааг бас яг тэгсэн гэрээ ерөөсөө зааж өгдөг. За тэгсэн чинь нөгөө өсчингийн газар очиад яг мөнгөө төлөх болсон чинь зөвхөн 2 цагийн мөнгө өгнө гэ Зөвхөн 2 цагийн мөнгөийг зөвхөн надад өгнө гэд. Гүй юу яриад ам энэ үнжинг 2 цаг чи хэлсэн шүү дээ. 4 цаг ажилласан бол 4 цагийн мөнгө, 2 цаг хүн ажилласан бол 2 хүнд нь 2 цагийн мөнгө өгнө гэж чи хэлсэн гэж үгүй шүү дээ. Тэгээд бүр гайхаа гэсэн яг төвшөө тэр нөө үгүй шүү дээ энэ төргийн ярьж байгаа тэр царайг нь харснаа. Шууд танай. Тэгснээ. Гүй юу энэ ч нөгөө нэг эмгтэй юм шүү дээ гэж надад хажууд хэл өнгөт нь. Ямар юм. Тэгээд нөгөө хүүгч бас над руу хараад амар ивгүй байсан. Харин амар сайн байсан. Намайг таньж байгаа байхгүй. Би нэрээ энэ залууг чи өмнө морьсон шүү дээ гэж мэдчихэж байгаа юм уу? Нөгөө хүүхний бас царин сонин болоод явцсан. Тэг би ингэж юу ч ойлгохгүйсэн төвшөө. Наа ч нөгөө хүн биш дээ. Яа гэв нөгөө надад нөгөө нэг хүний мөнгө өгөөд морьтой нөгөө нэг худлаа ирдэг хүүхэн чи наа ч байхгүй юу? Би тэг бүр гайхаад тэгээд ингээ харамта таныг манай нөхөр таньж штэ гэдгсэн чи нөгөө хүүхэн чи аа тий гэж бүр банснаа дахиад хоёр цагийн хамгийн гаад чи өгснө за мая баярлаа за баяртай гэсэн би тэр хүн шогоо хөө намайг таньсныг яасна надаас одоо санаа зовсон уу яасна тэр бошоо хөөг яваас тэр бас үнэ амьдрал бас өнийн хаага шивээдэд энэ том хотод нэгсэн чи яг нэг газар ажиллаж нэгөө үнтэй ингээ таарчдаг бас тэгээд тэр хүн тэрнээс хойш над руу дахиж Ата нөгөө ажил байна гэж холбогдоогүй. Нэг хэсэгээр таг болж алдсан. Бүүр амар хожоо хань би ингээд өөр ажил мэндэлтэй болсны дараа сайн уу мэн үү юм мессеж өгсөн. Би тэгээд үгүй энэ хөөр амар муухайс наатай. Дахиж харьцаагүй. За гих мэтчлэн ингээд битээр бол янз янз зэйл ажил анх хийжлаа. Тэгээд яг үндэ бол шивэд болсод ажил голох юм бол амьдрахад бол маш хэцүү. Олцсон ажил алганыг сэтгэлээрээ хийж өөрөө тэгээд маш сайн чармайлт гаргаж иж тэрний араас яг ингээд нөө өөрөө ч ажил хийж сурна. Дээрээс нь тухайн хүмүүс нь ч гэсэн үнэлээд өөрөөр хараа тэр хүн туслахыг илүү хичээн өөр ажил олж өхийг бодон ч юм уу тий. Нэг хүн дараа дараагийн гарц гар чинь тэрнээс шууд ирээл шууд мэрэгчлэрээс таалаад л ингээл маш хэцүү. Яагаад гэвэл шинэ хэл Швед хэл гэдэг зүйлийг заавал сурхаа зур харахгүй. А дээрэс нь мэдээж англи хэлийг бол эднийхэн бүгд хэрэглэдэг. Гэхдээ англи хэлтэй байлаа гэд одоо явж байгаа хүмүүс зөндөө байгаа англи хэлээрээ сайн явж байгаа. Гэхдээ швед хүмүүс маш жоохон үндэсрэг хүмүүс байдаг учраас бас швед хэлийг илүү их жоохон хүсээд идэг. Тийм учраас зайшгүй швед хэлийг нь сурхаа зур харахгүй байдалд ордог. За тэгээд энэ ажлуудыг ингэ хийж авсараад өнөөдөр бол ингээд маш олон янзын төрлийн ажил хийж үзсний дараа Би бол яг одоо өнөөдөр хүн харж асардаг. Одоо ялангуяа хүн өвчтэй одоо хэвтэрт байгаа эсвэл тахирт одоо тэрхэн зэртэй гэх мэтчлэн ийм хүмүүст одоо
тусалдаг ийм ажил хийдгээ. За энэ ажлыг бол Америкт бас маш олон монголчууд хийдэг юм байна лээ. Бас энэ тэнгийн орнуудад хийдэг юм байна лээ. Гэтэ бол би яг ямар ажил хийдэг юм бол сайн мэдгүй. Шведийнхийг бол маш сайн мэднэ. Одоо яг ийм ажил хийгээд би 2 жил болж байна тийм. 2 жил гарсан байна шүү. Сүүлийн 2 жил. 2 жил гарсан болцсон байна тийм. Тийм бай. За тэгээд энэ ажилд орсоос маш их зүйлийг сурсан. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн зовлон маш сайн ойлгосон. Тэгээд хүнд өвчтэй, хөвчтэй хүмүүсийн сэтгэл зүй маш их зүйлийг, маш олон зүйлийг сурсан. Тэгээд за энэ ажил маань зүгээр ингээ хийхээс гадна дахиад өөртөө бас онлайнаар сургалтуудаа авдаг. Аа тэгээд өвчтэй хүмүүстэй хэрхэн харьцах вэ гэдэр талаар ингээ маш их зүйлүүдийг суралцдаг. Аа энэ ажиллаас бол маш их зүйлийг сурсан. Тэгээ өнөөдөр юм бас миний ингээд юмыг харах өнцөг, амьдралд ингээд хандах хандлага маш их зүйл дээр ажил маань маш их нөлөөлсөн. Тэг тийм болохоор би энэ ажилласаа анх аягүй санаа завддаг байсан. Ингээл одоо хүн асардаг л ихлээр хүмүүс ингээл нэг буруугаар ойлгоол тий. Нэгс тийм одоо шал өөрөөр энэ төр төсөөлд юм шиг байна. Би тэгэл тэрнээс болоод хүмүүс энэ буруу ойлголтоос одоо анх ингээл ажил мэл ямар ажил хийдэг юм гэхэл нэг ярих дургуй тий тийм юм байдаг байсан. Тэгтэл одоо өнөөдөр ингээд харахад бол энэ ажил маань за анх намайг ирчээсний бат бол өнөөдөр маш дээр арай дээр бит чамар дээрээс нь энэ улсын соёлыг сурахад маш их тусалцаа болсон, хэлийг сурахад маш их нэмэр болсон, а бас энэ хүмүүсийн сэтгэлгээг ойлгож авахад маш их нэмэр болсон, өвчтэй хүний сэтгэл зүйг ойлгоход нэмэр болсон, за энэ гадны хүмүүсийн гэрүүл болоод энэ хүмүүсийн харилцаа маш их зүйлийг сурахад амар их нэмэр болсон, а дээрээс нь намайг Швед улсын телевизэд одоо донтуулхад маш том нэмэр болсон ажил. Яагаад гэвэл миний нэг одоо асардаг байсан хүмүүс маань телевизэд өөр улаан донтцсан хүн байсан. Тэгээ тэр үнийг асрах тоолонд өгтлөө ажилдаа очил орой таран тартлаа. Зүр топт битээр телевиз үздэг. Хоёлаас та нарэ телевиз үзэл хоорондоо комент хийдэлцээл зүгээр. Аа энэ тийм байна юм байна гэсэн инээлдэ. Гэрсэн топ телевиз ярилцаал тий. Тэгээд хүмүүс гайхлахтай миний ажил зүгээр л телевиз үзэх ажил байсан. Бүтэн жил яг тийм ажил хийсэн. Тэгээ тэрний ачаар би ингээд Шведийн телевизэдээс маш их зүйлүүдийг ойлгож сурч авсан. Аа телевиз чи ийм ийм. Тэгэл гэртээ ирээл тест телевиз үзснээ л төвшөөд яриад төвшөөмөр аа гайхдаг байсан. За тэгээд их мэтчлэн ажлууд хийж энэ да. За миний арай. За би бол энэ хүний нутагт ажиллана гэдэг энэ ойлголт бол за дөлгөнөө мэн бол анх Шведэд ирээл энэ ойлголтыг хүний нутагт амьдрна гэдэг чинь ямар байдг юм бэ гэдэг Швед ирээл мэдсэн. А миний хувьд бол дөлгөөнийг бодох юм бол бас нэг арай өмнөх мэдэж авсан зүйл байгаа. Тэр нь юу гэхээр би бол өмнө нь бол Солонгос улсад 3 жил бол сургуульд сурсан. Аа сургууль сурахынхаа хажуугаар мэдээж тэнчин би өөрөө амьдэрч байгаа, аж төрж байгаа учраас мэдээж тэнчин ажил хийхгүй болдгоо. А сургууль сурж байгаа оюутнуудын хувьд бол тэнд бол давхар ажил хийнэ гэдэг бол Солонгосын хуулиар бол 20-той байдаг. Аа магистрийн оюутан бол тодорхой цагт бол сур одоо ажил хийх болцоотой байсан. Аа бусдаар бол өөр бакалавр сурж байгаа, хэлний бэлтгэл сурж байгаа оюутнуудын хувьд бол ажил хийх бол 20-той байсан. Миний одоо сурж байх тэр үед би чинь 2007 оноос 2010 оны 3 жилийн хугацаанд бол тэнд сурч ирсэн. А тэгээд би магистр сурч ирсэн учраас ажил хийх бол болцоо байдаг байсан. Гэхдээ маш бага цагаар. А тэгээд маш бага цагаар ажиллана гэдэг бол миний амьдарч байгаа тэр нөгөө нэртөг өртөг сургуулийн төлбөр энэ бүгдд бол хөрөлцөхгүй. Яг гэхээр би мэдээж тент чинь өөрийн гэсэн байр худалдаж авчаадахгүй. Тэгэхээр байр түрээстэн. А би тент чинь өөрөө юу яаж байгаа? Хоолунд идчихэж байгаа. Дээрээсээ сургалтын төлбөрийг өгч байгаа. Энэ бүгдд бол хөрөлцдөг. Энэ бол бас л тэр нийгмийн өөрсдийнх нь одоо тогтолцооных нь одоо буруу гэхэд хайшаач юм даа тийм. А заавал одоо Солонгос магистраар сурах юм уу? Заавал Солонгос сурах гэж байгаа оюутан болвол одоо баян оюутан байх шаардлагатай гэдэг юуг бол цаанаас нь тавьдсан юм шиг надад бол санагдсан. Ажил хийхгүйгээр тэр оюутан сурж амьдрна гэдэг бол мэдээж тийм чинь баян чинэлэг байж ижил Солонгос дээр сурахаас өөр арга болчихж байгаа юм. Гэрээс нь мөнгө ирээл тий. Гэрээс нь мөнгө ирээл сургалтын төлбөрийн төлөө л зөвхөн тэр үгэд хичээлтэй л ангаардаг тий. Тийм тогтолцоог одоо тэнд тогтоогоо нийгмийн өөрө тийм юу хуулийнхаа юугаар бүрдүүлчихэж байгаа юм. Тий. Аа тэгтээ бол тэрэнд нь бол мэдээж мана мэдээж хүн болгон бол тэр юугаар нь бол баян хүүхдүүд бол явахгүй шүү дээ.
Мэнь тийм борчууд болов ингээл яваа. Тэгээл булгаангаар ажил хийн. Тэгэхээр би яг энэ зомлон нөгөө тэр нөгөө нэг юуны олвол одоо тэр нүд тайлах гэдэг юм ийг бол Солонгост анх тайлжсэн. За Солонгост болоод хичээлийн хайзуугаар айл нүүлгэж байлаа. Хэвлэх үйлдвэрт ажиллаж байлаа. Тэр чин за хэвлэх үйлдвэр чин оройны 9 цагаас эхлээд өглөө 5 цагт тарддаг. Тэгээ шүн зөнгөө ингээл хэвлэх үйлдвэрт ингээл ажиллаад 5 цагт тараал. Тэгэл гэрлүүгээ цаг гар метрогоор яваад Элгэртэ очил нэг усан дорсон болоод өглөө 9 цагт ажилдаа. Миний яг Солонгост байсан он жилүүд ихний бас л ихний ерөөсөө л альва нэг орнд би бодд юм аа. За мөнгөөр л зөв хөтлөн хангахчихгүй болоод ихний хэдэн орнууд болоод ингээд амьдрахад бол аюух амьдрал үзүүлдэг юм шиг санагдсан. Би бол ихний тэр Солонгост амьдэрсэн ихний 1 2 ихний 1 гар ихний 1 жил бол аюу хүнс. Миний гэр бол миний цүнхэн дотор явдаг гэсэн шүү дээ. Миний үр өвчин дотор миний гэр явдаг гэсэн. Тэний үед би өглөө 9 цагт ингээд нөгөө шөнийн орой 9 цагт ингээд хэвлэх үйлдвэрлүүгээ ажил руугаа яваал. Тэгэл тэнд ингээд өгтлээ ажиллаад 5 6 цаг тараал. Тэгээ шууд 6 цаг. Үүрийн 6 цаг тараал метро яваал эхлэнгүүтэл шууд гэрлүүгөө явж амжихгүй шүү дээ 9 цагийн хичээлдээ. Пап тэгэл ингээд сургууль дээр ингээд гол бас 9 цагийн хичээлдээ нэг арай өмнөх очно 8 гээл очиж чинь. Тэнгүү чинь би шууд жоглоо ороод шууд сойж гаргаж шүдээ жорлон дугаагаа. Тэгээ нөө солонгосчууд ч өөрсдөө нөө хаал үзснийн хараас дандаа шүдэ угаад өчрөс нөө 0 шүдэ угааж байгаа хүмүүс хэвий үзэгд. Яг ингээд шүдэ угаад нүүр гараа угаагаад тэгээ нөө өглөөнийхөө борцгоо эдэн гэж би ч борцсоо сүмхэлж авч удаа гэсэн юм байна. Тэгээд борцгоо нөө ус мус бүгд өнгөө өгдөг учраас усаа борцдог байтал 9 цагийн хичээл болонгот шууд хичээлдээ ороод тэгээд шууд унтчихаа байхгүй. Тэр чинь шинжүүг ажилтсан юм чи ядарч байгаа юм. Сонс чадахгүй юм байна. Сонс чадахгүй тэгээд Айн ингээл унтаал заримдаа бүр хорхирч мөрхөн ангийнхаа ойнгоо олж байгаа юм. Тэр багш ингээл гэтээ Монгол оюутнуудыг нөгөө багш нар ангийнх ойлгодог гэсэн нэг шүн ажилтсан гэх. Тэгээ жоохон унт жоохон унтж байгаа босоод ядаж чи нэг 10 минут унтчих. Тэр ингээл айл 10 минут гэхдээ хорхирч унтаа. Миний ч яаж хорхирдаг билээ. Тэгэл юу яагаад хэлний бэлтгэлийг бол тэгэж давдах гэж ирсэн. Тэгээд Тэгээд дараа нь айл нүүлэгдэг ажил руу ороод айл нүүлэгдээс маш их айл солонгос чинь бол нөгөө айл нүүлгэх ажил бол аюу их олддог. Тэгэл айл нүүлэгдээс айл нүүлгэлтийнхэн мөнгөөрөө л чиг байрныхын төлбөрийг өгөөл сургалтынхын төлбөрийг бас тэрнээсээ талын хийгээл ингээл хөрх юм ингээл болгосоор юм байгаад 3 жил бол яг тэгж төгссөн. За тэнд бол чиг нөгөө гадны нутагт амьдрахад хүнд бол ямар хэцүү байдаг ямар зовлон туулдгүй гэдгийг чи өөртөө тэнд бол үзсэн ээж аавсаа хол тэгэл ингээд сурахад бол ямар байдгүй гэхдээ бол зарим нэг оюутны утх юм болоод би бол хайцсангүй арай гайггүй зарим нэг оюутнууд бол надаас хэцүү байсан үнэхээр л ажиллахгүй бол болохгүй үнэхээр л одоо хичээлийнхаа хажуугаар л ажил олж хийхгүй бол болохгүй тэгээд байранд амьдарч байгаа орчин морчин бол хэцүү тийм оюутан байна шүү дээ Би бол тэдий тэгэл ингээл ажиллаад ингэж байгаа ч гэсэн бас нэг гайгүй төвшөнд бас байсан байхгүй яг үүндээ бол тий. За ингээд шивэд тулсад ирээд за би бол тэрийг бол мэдчихсэн. Тий анх ирээд бол тиймэрхүү байх байх. Мэдээж хүний нутагт ирээд би шууд хурж ирээд одоо тэр төгсөн найруулагчаараа кино найруулаад шууд жүжигтлээл ингээл явахгүй байхгүй. тэг бол мэдчихсэн мэдээж харбар ажил хийнэ гэдэг мэдчихсэн. Гэхдээ чи надаа хэлээгүү. Хэлээгүү яа. Юуч мэдээгүү. Яг хэлчих юм бол хэлэхгүйгээр өөрөө ойлгоцсон байх юм бол илүү дээр юм шиг надад санагдсан. За тэгэл ёстой нь энд ирээл би бол солонгос чинь за буудлаас өөр бусад зүйл бүх ажлыг хийчихсэн. Бүх ажил хийчихтэй одоо за солонгос тий барилга дээр ажиллаж ирсэн. Хэвлэх үйлдвэрт ажиллаж ирсэн. Айл нүүлгэж ирсэн. За тэгээд За тий энэ ажлыг аа тэгээд бас нөгөө ресторанд ажиллаж байсан. Аяг тав уух ажилласан. За энд ирээд бол буудалд шууд ажиллаж эхэлсэн. Буудалд ажиллаж исэн. За тэгэнгүүтээ нөгөө аяг тавгаас уухаж исэн. За тэгэл бас барилга дээр чинь бас барилга дээр явсан юмсан тий. Эсвэл хийж болох бүхэл юм хийжсэн. А гэхдээ би бол нөгөө солонгос тэр бүгдийг үзсэн болохоор сэтгэл зүйн бэлтгэл бол мангар бэлтгэгдсэн байгаа шүү дээ. А шууд очиод танаас яаж эхлэх вэ? Яах вэ? Ийх үү гэх. Тэгэл ингээл шууд ажиллаа ингээл хийгээл эхэлдэг. А цэвэрлэгээ бас төлгөөнтэй хамт хийжсэн. Өөрөө бас ганцаархнаас цэвэрлэгээнд явж исэн. Би ч бас нөгөө нэг бас нэг айлыг бас нэг хөгшин эмээ өвөө хэрийг цэвэрлдэг гэсэн шүү дээ. Гэрээ тий.
Тэгээл гэрийн нэвтэн цэвэрлж исэн, тэгээл айл цэвэрлж исэн. Тэгээ сүулдэ болоод харин одоо яг сүулийн жил гарan болвол 2 жил болох гэж байна уу та тий? Суши, суши тогооч гэдэг энэ бас сайхан. Энэ бол надад бол их сайхан санагдчих яа гэхгүй. Надад бол тогооч гэдэг энэ шинэ мэрэгжил болчихж байгаа байхгүй. Би нүгээр бол тэр тусмаа бол Япон хоол суши тогооч гэдэг энэ нүгээр бол одоо ингээ сүулийн 2 жил гарan ажиллаж байна. Тий. А суши яма гэдэг одоо энэ газар бол монголчууд ажилладаг энэ газар бол ороод л жил гарan бол чинь. А тэрнээс өмнө бол одоо өө бас 2-3 ресторан бол яг энэ сүши тогооч гэдгээр бол дагинж бол ажиллалаа. А тэгээд гарандаа бол сайхан аллерги авсан, сүулдэ идэгсэн. А тэгээд одоо зөндөө юм үзэж байна. Тогооч гэдэг мэрэгчлийг бас онцлог, тогооч гэдэг мэрэгчл ямар хариуцлагатай. А тэгээд мэрэгчл бүхэн сайхан байна гэдгийг бол маш сайн ойлгож авсан. Хамгийн гол юм нь бол мэрэгчл бүхэн сайхан юм а гэдгийг бол утга учирыг бол энд ирээд бол мэдчих жана тийм. За тэнд бол за айл нүлгэхийг мэрэгжил гэж хэлвэл одоо бас Монголд байгаа хүмүүс бас сонсоод гайхгүй л үү те. А гэхдээ бол би бол тэнд бол нөө айл нүлгэдэг байсан учраас тэрний бас зовлон жаргал хэцүү ямар үед яаж ажилтгүү айл яаж нүлгэдэг юм юунаас яаж эхэлдэг сураал аваад сурсан бүхэн бол ингээд надад ингээд хэцээ хэцээ надад л үлдээд байгаа хөх төвшөөд үлдээд байгаа хөх тэг. А тэгэхээр бол одоо гадаадд амьдрий гэж бодож байгаа Монголд байгаа хүмүүс байх юм бол энэ талаар сэтгэл зүйн нэгдүгürt хамгийн чухал юм сэтгэл зүйн бэлтгэл гэдэг юм яг маш сайн хийгээд ирэх хэрэгтэй. Сайн уу аль аль талаас? Тий, аль аль талаас нь. Бодолцчих. Дээрээс нь одоо яг бит хоёрын энэ замналаар бит хоёрын туусан замыг туулж байгаа энэ усуд сэтгэлээр унах хэрэггүй. Ерөөсөө сэтгэлээр унах хэрэггүй. Чи үзэх ёстой юм аа л үзэж байгаа. А энэний ард харин маш том бас тий боломж болцоо сайхан одоо амьдрал бол байдаг юм шүү. Тэрнэр битээ сэтгэлээр унаарай. А тий энэ хийж байгаа энэ бүх юм бол эцээ эцэд энэ бүх сурсан юм бол надад өөртлөлдтөн өөр хүнд бол үлдэхгүй. Би айл нүүлэгдэг ажилласаа айгүй их юм сурсан. Жишээлбэл одоо манайх бит хоёр жишээлэл зөндөө бол одоо эртээ шиг нүүж исэн тий. Тий тэгэхэд бол юуэс би санаа зовхгүй тий түүртэхгүй. Пад гэр гэрийн нүүлэгч ч гав ганцаархна. Нөхөд бол төвшөө ингээл бүгдийг хайрцаглана. Хайрцгийг скотчдох доторх ямиг хуваарлж бүгдийг төвшөө өгдөг. Би их юм бол стан замбрааг байт төвшөө уурлаад миний хийсэн ямиг бацааж онгоолгоод янцлаа. Тий юуэс бас тэр чин бас айгүй ирэх хүнд бас сураад авах зүйл мөн байгаа байхгүй. Өөрийнхөө гэр тэр аяг тавгийг тэр эд хөрөнгөө ямар ч эвдрэхгүй байдлаа өөр газар руу аваачнаа гэдэг чинь бас нэг сураад авчих зүйл чинь айгүй хэрэгтэй юм байгаа хөөе. Яг тэрдээ адилхан ядаж нэг ханыг будаа сурцсан байхад ядаж нэг те одоо те ян зүрийн барилгын ажил дээр юмыг одоо алх хадаас нийлүүл сурцсан байгаа. Тэр хүндэл эцээд өөрт нь үлддэг юм байна лээ гэдэг. Хамгийн сүлд ойлгож байгаа юм байна. Анх чи ингээд гол бол би өөртөө айл нүлгэж байна. За би өөртөө айл цэвэрлж байна. Би ингэж байна гэж ойлгоод өгдөг. Эцээд ингээд бодож үзчихв. Өөрт тэр бүх юм сурцсан байна. Тэгэхээр тэр сурцсан юм чинь чамаа хүн хөтөл дагаж явна. Чи хүн хөтлөө өөрийнхөө гэрийг нүүлэх нь одоо айл нүлэгдэг юм ах гэдэг. Хүн хөтлөө чи гэр оноо цэвэрлэн. Дээрээс нь хүн хөтлөө чи өөрийнхөө гэр орноо тохижуулна, ханаанаа бодно. Тэр чи би тэр бүгдийг практикаар сурцсан. Өөр айлууд дээр ажил дээр энийг чинь тестлээд сурцсан учраас надад тэр чинь эцээч үлдчихэж байгаа. Одоо би ингээл чинь гал тогоонд ингээл 2 жил гараа ажиллаж чинь хоолыг одоо яаж хоолтой сайн яадаг болсон. А дээрэс нь төвшөө одоо манай гал тогоонд би тэр ингээл хоол хийх юм бол би нэг юу гэсэн гал тогоонд тэгэж яг нөө дагнаж удаан ажиллаж байгаагүй зүгээр цагийн ажил мэл өмнө хийжсэн бас яг гал тогооны ажлыг би бас нөө хийж байгааг болохоор яг төвшөө тэр тэгээ ялгаа гардаг. А би ингээд нөө гэрте хоол мол хийгээ яхалаараа араас нь цэвэрлэхээр зүгээр нь хэлт ингээд цэвэрлээд яг нэг хоол хийсний дараах юмудаа цэвэрлэх байдлыг анзаарангууд маа төвшөө болохоор хоол игээ дуусаад бүх юмаа цэвэрлээд гал тогооны тэр угаалт бүгдийн савн даалгаалсан чимбил гэлцуулаад тавьчихна. Анх бол төвшөө тийм байгаагүй тий. Тэгээ одоо ингээд амар ялгаатай баах тэгэлгээд тэрийг харчаал төвшөө яг анх дээр ингээд нэг гэр дотор ороод амьдарч хахад ийм байгаагүй. Аа галтгоонд ажиллаад ингээд ийм 2 жилийн дараа галтгоонд тэр хандж байгаа юмнуудаа цэвэрлж байгаа хоол үнсэндээ анхаарж байгаа тий. Тэр юм дээр ингээд амар том өөрчлөлт гарсан. Тий. Тэгэхээр чин галтгоонд одоо хүн хоол ихтэй чгүй жишээ нь одоо сонгины хэрчгэд ямар хутаг юу ямар хутаг эвтэйхэн байдгүй байцаг хэрчгэд ямар хутаг эвтэйхэн байдгүй их мэтлэн ингээд
ингээд мэдээд авчиж байгаа хөх. Тэр бүгд чинь надад өөрөө ингээд би айгүй их юм сурчиж байгаа хөх. Тэрнээс биш ингээд хүн чинь ингээд аа тоогооч хийгээд тахтай яа тий. Аа гэр айл унар цэвэрлээд тахтай яа тий голох биш. Хөө тэрний цаана чамд юу сургах вэ гэдэг юмэрэг айгүй сайн бодох. Тэр чинь л өөр чинь ингээд насан туршдаа чиний амьдрал үлддэг юм шүү гэдэг юмыг л хэлээд байгаа байхгүй. Тийм. Тэгээд өнөөдөр аспи тавир энийг ярилцаад байгаа, яриад байгаа бас гол шилтгаан нь болохоор хийж байгаа ажил болгон. За заавал мэрэгжилхгүй тийм мэрэгшээгүүгээр ажиллаж иж болно шүү дээ. Мэрэгжил болоогүй тийм. Ажил болгон ерөөсөө хүнд маш их зүйлийг өгч идэм байх. Тэгээд сургаж идэм байх. Ажлыг бол хүн голох биш. Ажил хүнийг голох. Одоо тийм ийм амьдрал юм хийгээд хүнийг маш сайн ойлгож авсан. Гэтэ ийм ажил би хийх үүдээ гэж голсон ажил нь намайг голж исэн удаатай тий. Чи энэ ажил тохирохгүй байна гэж тийм үү. Гэтэ ийм хөвлөгөөний ажил мэжил гэсэн чи шууд нөгөө ажилдаа гологдоод ч юм уу тий. Би үртэл ингээд юун дээр сүши бас нэг ресторанд очиод гологдож исэн шүү. Тий. Тий. Тэгэхээр чи би одоо би өөрийгөө аа би бол мундаг найруулагч аа би бол жүжигч ингээд амир өнгөрөө явах ш. Тэр суши ресторанд очиод өчиг бол болохгүй байна гэж голгож гинэ гэдэг чинь тэгэл тий. Тогооч хүн тэр жүжигчин хүн хоёрын чинь хооронд бас ямар юу байгаа юм хэлээ. Тэгэхээр хүн ажлыг биш ажил яг үндэ бол хүний гол юм байна лээ тий. А тэгээд хүн ажлыг яг сэтгэлээсээ хийгээд энэ ажил надад ийм ийм утга учир өгч байна аа, ийм ийм ашигтай байна аа. Энэ ажлыг хийснээр би ингэж хөгжид яаж яана ч гэдэм ингээд арай нэг эрэг талаас нь харах юм бол ажил хийхэд бас хөнгөн болоод ажиллаа дур сонирхолтой хийдэг болоод. А тэгээд нэг арай нэг өөр сэтгэлгээгээр нэг харах өнцгөл жоохон өөрчилж өглөөр тэр ажлыг одоо ингээд хийхэд арай хялбарлчтай юм санагдсан тий. Тэгээд одоо яг одоо хийж байгаа ажил дээр одоо хүн болгон сонсож байгаа хүн болгон таны өнөөдөр ямар ажил хийж байгаа чинь таныг тодорхойлохгүй. Та өнөөдөр ямар ч ажил хийж болно. Та цэвэрлэгээний ажил хийж болно. Эсвэл та одоо тий өнөөдөр өөр хөсөөг байгаа ажилла, хөссөн ажилла тий юу ч хамаг хийж болно. Гэхдээ эцсийн дүнд энэ яг өнөөдөр хийж байгаа ажил аа энэ төвшин баяраад ерөөсөө энэ хүн юм аа гэж хизээш тодорхойлохгүй. Яагаад гэвэл зарим тохиолдолд хүн чи ажилласаа өөрө гологдчих болно. Эсвэл ажилласаа дэвшээд ингээд явчих болно. Яг тэрүүгээр ингээд уг хүнийг ингээд тодорхойлно гэдэг амар өрөөсгөл санагддаг болсон. Хийж байгаа ажиллаар. Одоо жишээлбэл ингээд Монголд байж хаад ямар ажил хийдэг ингээд тэнгүүт. Аа, тийм юмний дараа эсвэл аастай тиймд ажиллаж байгаа гэлтэй. Нэг тийм ажиллаараа нэг компанид ажиллаж байгаа гэдэг. Ажиллаараа нэг тийм одоо зэндаарахтай нэг байдаг шүү дээ, тий. Ойлгох гэсэн. Тий. Өмнө нь яг тийм сэтгэлгээтэй байсан. 4 жилийн өмнө л яг тийм байсан. Хүмүүстэй ингээл танилцсад өө сайн байна уу, сайн байна уу. Хаана ажилладаг вэ? Өө тэнд ажилладаг инж ажилладаг ингээл гайгүй компанийн нэр хэлэнгүү дотроо хоо. Ай баг тийж оддаг тий. Аа, ажлынх нь мэс дээр нэ ажиллаж байгаа байгуулгаар нэг дүгндэг тий. Гэтэл өнөөдөр болохоор харах үнцэг бол шал өөрлсөн. Тэр хүн өөрөө ямар хүн бэ гэдэг нь илүү чухал. Тэрнээс өнөөдөр тэр хүний хийж байгаа ажил нь бол огт хамаагүй юм байна. А тэгээ бас нэг юм маш сайн ойлгосон. Хүний анхны яг амьдралынх нь гараа хаанаас эхэлсэн бэ гэдэг л одоо маш чухал. Тэрнээс өнөөдөр хэн байгаа вэ гэдэг нь чухал биш. Яагад гэвэл жишээлбэл төвшөө за одоо би өөр төрөл жишээ авъя. Жишээлбэл өнөөдөр нэгтлэн мэрэгчлэлтэй дүүлгөө хүн асардаг personal assistant гэдэг энэ ажлыг хийж байгаа. А гэхдээ би анх 10 жилийн өмнө ямар амьдралтай байж агаад өнөөдөр ямар амьдралтай болсон бэ гэдэг энэ хугацааны энэ миний хөгжил твшил оноо алдаа тий. Алдаа оноо энэ бүхнээр л намайг дүгнүү гэхээс биш. Яг өнөөдөр бүх personal assistant хийж байгаа хүмүүс донд намайг тэр хүмүүстэй харьцуулаад тий. А дөлгөн ийм personal assistant дундаа дөлгөн сайн эсвэл муу гэл ингэж дүгнэн гэдэг бол амар утгагүй. Ягаад гэвэл тэр бүх хүмүүсийн эхлийн цаг 10 жилийн өмнөх амьдрал нь хаанаас эхэлсэн бэ? Магадгүй тэр дунд бүр амар хэцүү амьдралаас өнөөдөр ингээд хэвээ маш их зүйлийг давж туулаад өнөөдөр бишнлэг ассистент гэдэг амьдрал дээр ирсэн байгаа хүн бийж болно шүү дээ. Гэтэл би зүгээр ингээд нэг хэдэн жил ингэж явж байгаа дараагийн бишнлэг ассистент дээр ирсэн. Тэгэхээр чи энэ хоёр хүний хооронд хөдөлмөрийн маш том зөрүү үүсэж байгаа тийм. Тэгэхээр уг хүнийг ажлын байраар нь одоо ингээд яг өнөөдөр юу хийж байгааг гэдгээр нь үнэлэх биш. Тэр хүн эн одоо ажлын мессэнд хүрэхэд бол ямар их хөдөлмөр гаргасан бэ? Анх тэр хүн хин бэ? Анхны гарааны цэгнээс өнөөдрийг хүртэл туулсан амьдрал бол тэр хүнийг тодорхойлт юм аа гэдэг нь. За бас дахиад нэг жишээ авъя. За Монголд хөдөөний нэг байсан оюутан. Дэлхийн хэмжээний одоо том одоо боловсрал мэдлэгээрээ дээгүүрт ордог нэг Америкийн нэг сургуульд орлогоо бодъё л да. За Harvard.
За, Монголын хөдөөний амьдралаас Харвард руу орохын тулд 10 жилийн одоо хугацааг харуулъя л да. За 20 жилийн хугацааг. Ямар хугацаа зарцуулсан? 20 жилийн хугацаанд тэр хүн ямар хөдөлмөр гаргасан байх вэ? За зүгээр л гэрээ хангалттай алхчихсан Харвард руу пүк гэж өсрөө орсон гэж байхгүй шүү дээ. Тэр хүн чинь тэр хөдөөний амьдралаас хотын соёл руу, тэр соёлоос дараа нь хил усаа сураад хилнээсээ маш их хөдөлмөрийг зарцуулж 20 жилийн дараа Харвард руу орчээ. А гítэл Америкт төрж өссөн нэгэн баян айлын аа, тэ? Сэгэтэн боловсралтай нэг айлын одоо нэг гадаад хүн тэ. Тэр хүн ингээд 20 жилийн өмнө ямар амьдралтай байжгаад 20 жилийн дараа Харвардд орчээ. Энэ хоёр хүний хөдөлмөрийн хичээл зүтгэлийн ялгаа тэнгэр газар шиг байна. Тэнгэр газар шиг өөр. Тэгэхээр өнөөдөр тэр хоёр Харвардын оюутан хоёулаа оюутан. Тэгээ тэр хоёрыг Харвардын оюутан гэж харахаас илүү энэ хоёр өнөөдөр энэ амьдралд хүрэхин тулд ямар замыг дуулсан бэ гэдэг бас амар чухал байгаа байхгүй. Энийг бас өмнө нь юроосоо тоодгүй байсан. Яг тэр хүний өнөөдөр хийж байгаа ажлынх нь одоо байршил тий өнөөдөр сурж байгаа. Яг өнөөдөр л ингэж төсөөлдөг байлаа л та. Тэгэхээр одоо болохоор ингэж хүмүүсийг өөрөөр харж ингэж бодож эхэлж байна. Тэгээд аа энэ хүн чи өмнө нь ямар амьдралтай байгаад өнөөдөр энд хүрсэн байгаа үлээ чи гэдэг юм уу тий. Нэг тийм хөдөлмөрлсөн зүтгэсэн тэр зүтгэлийг ингэж үнэлж амьдлах үнэлэн өөрчлөгдсөн байна шүү дээ. Өмнө нь бол чи Монголд байхдаа болоод за хаана ажилдгуу иймсээс аа хаана ажилдгуу аа таван бог тэгэл тэнгуү чин тэр хүнийг үнэлэх үнэлэмж ойлгох ойлгомж нь бол нэг тийм байсан тий. А өнөөдөр тэгвэл тэр тэнд компанид ажиллахын тулд ямар замлыг яаж туулсан гэдэг хугацаагаар нь тэр хүний дүгндэг болчиход байна шүү дээ. Ялгаа нь төлгөөний талхаа. Тийм шүү дээ. Тийм мэдээж тэгээд өнгөс танилцчаа та 10 жилийн өмнө юу хийж исэн бэ гэдэг тийм шүү дээ. Тэгэхээр нөгөө хүнтэй танилцахдаа ингээд хүний дүгнэхтэй хүртэл ингээд нэг жоохон өөрчлөлт орчлаа гам л да. Аа тэгээд за миний ажлын хувьд бас нэг юм нэмээд хэлчихэд би бас одоо хийж байгаа ажилдаа мэдээж дуртай. А бол бүр амар хайртай амартай гэж бол хэлэхгүй. Би бол энэ ажилд хайргүй. Аа. Яг хайргүй гэхэлэр өдөр болгон өвчтэй хүнтэй уулзна гэдэг бол маш их төсвөр төвчээр хүнээс шаарддаг. Яг гэвэл одоо ажлынхаа онцлогийг ярих. Онцлогийг би ярих чинь тий. Яг гэхэлэр хүн өвчтэй болохоор сэтгэл санааны гүн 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 гүний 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 хямралд ундаг гэдгийг мэдээж авсан. Тийм хямралд ундсан хүмүүс чинь түр эргэн тойрон руугаа товт нөгөө нэг юугаар цацж идэг ингээд өөрийнхөө одоо сэтгэл зүйн байдлыг гаднаас хэн ч орж ирсэн хамаагүй. Ялангуяа одоо би бол ингээд амьдралынх нь одоо хамгийн чухал хүний нэг нь болсон. Гэр бүлийн гишүүн шиг л болсон тийм хүн. Намаг ороод ирэнгүүт нөө өөрийг нь одоо ганц сонсох боломжтой тэр хүн юм ч юм уу тий. Тгийж хардаг учраас өвчтөн маань гаднаас орж ирэх тоолонд л ингээд өө дөлгөө ороод ирлээ гэл бүх проблемаа таачна. Аа. Сэтгэл тэглээ нэглээ. Энд ч болсонгүй, тэр ч болсонгүй. Ста тийм байна. Амьдрал хэцүү юм. Би өхмээр энэ, би амиа орломоор байна. Би ингээр энэ тийм ээ. Ингээл бүх проблемаа тоочно. Тэр болгонд одоо ингээл ажилдаа өглөө ингээл гоё сэрэл амар гоё цагт ингээл ажил руугаа алхаал хаалга орлоо хаагдлаа уйлсан. Эсвэл амиа орлох гэж байгаа нэг эмхтэй. Эсвэл ингээл хэрүүл. Ингээл сонин сонин юм ухтаж аванд. Ах тэрнээс би амар стресстэй бухимддаг байлаа. А тэгтэл сүүлрүүгээ тэрийг ингээд энэ бол ажил, а энэ бол юм гэдэг ингээд сүлдө ойлгодог болоод мэдээж ажилдаа бол туртай яа. Тэгэхээр тэр хүмүүст би тусалж байгаа даа маш их туртай байдаг. Иргэд энэ миний энэ хийж байгаа үйл маань хизээ нэг цагт миний амьдрал, миний өөр хүмүүстэд ингээд одоо нөгөө буцаж ингээд толшиг ойж тусна гэж би надад итгэдэг байхгүй. Тийм болохоор хийж байгаа үйлдэл маань зүг байх хэрэгтэй. Тэгээ муухай байдлаар хүнд хандаж хүмүүстэй муухай харьцаж энэ төр сэтгэлгүй тийм балиар зан гаргаж ажиллаж болохгүй. Тэгээ дээрэс нь тэр бүх хүмүүс чинь хамаа Монгол гэж харж байгаа. Монголын төлөө, Монгол хүн, Монгол хүний одоо юу яг зүгээр танай компани чинь орон орны улсууд ажиллаж байгаа. Тэгээ яг одоогийн байдлаар би одоо ажиллаж байгаа хүмүүс өндө ганцаараа Монгол байгаа учраас намаа Монгол гэж хардаг төлөөн гэхээс илүү. Тэгэхээр би чинь нөө сэтгэлээрээ хандаад үгүй манай Монгол хүмүүс одоо ээжигээ аавыгаа үр хүүхдийнхээ хайстай нэрэ байнга ингэж асарч хандаж ингэдэг гэхэл ингээл байнга нөгөө яарч мараа л ингээл тэгж байгаа хүн чинь өөрөө ч гэсэн үйлдэл тийм байх хэрэгтэй шүү дээ. Тэгэл ингээл айл болох ингээл сэтгэлээрээ байхыг хичээн. Гэтэл бол би ажилдаа хайргүй. Яагаад үг гэхээр гээш санирчлаа. Өдөр болгон маш их негатив тийм сөрөг зөвлөлтийг авдаг. Тэгээ тэрний эсрэг ингээд бат зогсож чадах юм сэтгэл зүйн хувьд аа дээрэс нь хувь хүний хувьд ийм дархлаатай болох хэрэгтэй юм билэ. Сэтгэл зүйн. Тийм сэтгэл зүйн маш том дархлаа суусны дараа энэ ажлыг хийх юм бол ингээд нөгөө гаднаас ямар ч дайлаг халдлага тий хараад ерөөл одоо тест юу эдсэн шидийн асуудал ирлээ гэхэд тэрийг өөртөө тусгаж хүн дээр авахгүй тэрийг ингээд амар хүн кава сурчих юм билээ. Би ихний нэг жил ямар ч сэтгэл зүйн дэх хувь дархлаагүй ажилласан. Ягаад гэвэл энэ ажил миний хувьд шинэ байсан учраас. Тэгээд
үтсэн харсан сонсон бүх юмаа өөртөө ингэж оруулж чад байсан учраас нэг хуваамийн орлохгүй л ингээд би дагаж хэмрээл уйлаа л чи битгий тэгэлдэ энэ төр гэл. За дараагийн ажил дээр ч юм уу нэг хүнд амьдралд нь асуудал проблем тохиолдоод нөгөө өвчтэй хүний чинь биеийн мод гэдэг ч юм уу энэ болгон дээр би дагаж хэмрээл ингээд сэтгэлээ аруунаа л ингэж мэддэг юм бол жилийн дараа миний ажлын арга барил өөрчлөгдөд надад тахлаас уусны дараа юмд ханд хандлага хүртэл арай өөр болоод ингээд ингээд яа ангууд би энэ ажлыг бол за маш удаан бол хийх шаардлагагүй. Ягаад гэвэл маш удаан хийх тусам хүнд ингэж амар хэцүү ингэж юм болохоор энэ ажлыг бол мэдээж хүн тусалж гэн гэдэг үнцгээс нь хараад хийх юм бол мэдээж би энэ ажлаа дуртай. Харин яг энэ ажлаа амар би энэ ажлаа дуртай хайртай хийдэг мэдэг гэвэл бол мэдээж тийм юм бол байхгүй. Гэхдээ энэ ажлаас бол маш хэцүүлийг сурч авсан. Тэгээд бас нэг заавал ярмаар байгаа юм нь болохоор миний одоо ингээд жил гаруй баг ингээ гэр бүлийн нэг гишүүн шиг болцсон байсан. Маш татан болцсон байсан тий. Хэрэлдээл, сайдалцах үедээ сайдалцал, бодолцох үедээ муудалцал гэж янз янз болчихсон юм хтэй маш хүнд өвчний оноштай. Тэгээд сүулдэ бүр хэвтрд ороо зөвхөн нүд нь хөдөлдөг болтлоо. Анх намайг ороход алхаад ганцаараа явдаг байсан юм хтэй. Би энэ мууцараа сүулдэ ингээд зөвхөн нүд нь ингээ эргэлддэг болоод ерөөс нь нэг ч үг ярьж чадахгүй. Тэгээд тийм болон болтлоо ингээд жил гаруй хугацаанд жил 6 сарын хугацаанд хамт тийм бүх хугацаанд хамт байсан. Байсан. Яруусо бүх цаг хугацаанд нь хамт байсан зовлон жаргал гэр бүлийнх нь харилцаа тэгээ бүх юм нэг ингээд асарч авах хугацаанда ингээд хамт байсан. Тэгээ тэр эмхтэйтэй байж байжгаад нөгөө эмхтэй маань ингээд сая сар арайч хүрээгүй нэ. Одоо нэг 27 өдрийн. 27 өдрийн юм ингээд өд толсон байгаа. За тэгэл ингэнгүүт нэг я тийм билээ. Надад хэрэгцээ болох гэж шиг. Бас л хэцүүлдэ хамт байсан. Үргэлж тэр хүний гарч ирсэн үн гинт ингээл тэгэл нүдэн дээр нас орчгар чин тэгэл энэ ажлын л бас нэг онцлогтэй аа. Тэгэл хүн чинь ингээд дасцсан хэдий гадны хүн ч гэсэн ингээд дасцсан байдаг юм билээ. Гэдгийг бол би бас ингээд нөгөө дөлгөөнтэй хамт амьдарч байгаа учраас тэр үнтэй чинь бас ингээд хамт байгаа юм шиг санагдаад явчихж байгаа хөөхгүй. Тэгэл өдөр бол үзрээд ажил дээр юу болсон, тэр хүн юу ярьсан, тэр хүн дөлгөн хоёр өнөөдөр юу үзсэн, хаагуур явсан авсан гэж бүгдийг ярихаар чи ингээд бүр ингээд хоногшоод бүр уулзж байгаагүй ч гэсэн ингээд хизээний танил юм шиг болчихгоо чи тэр хүн ингээд нас орчлаа гэж тэнгүүч ингээд цаанаа нэг тийм нэг эвгүй болоод явчихж байгаа хөөхгүй тий. Тэрмдаа нэг санаа сэтгэл зүйчээр ажиллаж амьд санагддаг байхгүй яа тэгэлээ тэр бүх хүн өвчтэй хүний цовлон гэн сонсон сэтгэлийн хөнгөлн тэр ч одоо бүхэн өдрийн турш хамтлахтай юу эсэл хийх хэвтэй юм юм аа ярин бүх амьдралынхаа түүхийг болцсон өвчтэй хүний хамгийн чухал хийхийг хүсдэг зүйл нь болохоор одоо хүмүүс миний ажлаа ингээ харахтаа зөвхөн эми нөгөөл те асраал хуцлаал хоол жундлал иймэрхүүл юм хийдэг гэж бодд юм шиг гэтэл яг үнэндээ Тэр ажилтнууд нэгээд ороод яг дотор нэг өнрөө нөрөх юм бол ерөөсөө яг миний бодлоор энэ бол амар ховд сэтгэл зүйн ажил шүү гэдэгх юм. Өглөө ороод тэгэл бүх амьдралынхаа түүхийн сонсхын сонсны ярилцсан хуучин амьдралыг нь хамтдаа ярилцсан. Яг тэгэхээр чинь тэр хүн чинь өхөл нь ингээ ойртох тусмаа сэтгэл зүйн хувьд маш их өөрчлөлтөнд дор. Тэгээд хөтлөө амьдралынхаа алдсанаа онсон зүйлүүдээ их ухалцдаг байхгүй юу? Тэгэл тэр бол энэ чамд ингээд сонсож байгаа гэхэд чинь бол ингээд аягүй их юм бас сурч авч байгаа үст тий. Тэгээл ингээд ярихаараа миний тэр би энэ дээр ингэж алдсан байлээ. Би энэ дээр ингэж онцсон байлээ. Би хүүхдүүдээ ингэж хүмүүжүүлсэн, ингэсэн гэсэн ингээд бүх юм ярина. Энэ бүхнийг чи ингээд сонсоод бүр ингээд юм яг толцсон байж байгаа. Би нууцаар ага нас оронгууд ингээд нүдэн дээр ч хүү ингээд явсаар га муутаа нас орчглаар чи. Хүү ингээд аимх юм бот юм байлээ л дээ. Тэгээд одоо энэ шүүэдэд гадаад улсад ажиллаж амьдрнаа гэдэг мэдгийг ингээл бүх юм чинь нүдний өмдөр гэж эргэлдэж амжаа. Би өөр нь яагаад өнөөдрийн хүртэл энэ чинь ингээл хэрч амьдрсэн гэсэн юм бол томлдоо гэсэн ингээл бүх юм эргэлдэл. Ямар ч байсан ажил гэдэг бол би тэгээд ийм ажил хийж байгаадаа хийсэндээ бол амарх одоо их юм сурсан юм байна да гэдэг ингээд сүлдэн бодож байгаа хгүй. Бараг сургуульд сурснаас илүү их юм чамд амьдралын сургамж өгч байгаа зүгт. Харин тий зарим тий яг тий ч боддоо шүү дээ. Тэгээд юу юм бэлээ?
тэр хүн манаас өөр яг энэ Швед улсын иргэн бол биш шүү дээ. Исланд хүн. Гэхдээ яг Шведчдсан, Шведэд маш олон жил амьдарсан. Гэхдээ хүн яг эцсийн эцэд хүн яг нас барах дээрээ тулахад хүн Шведээр ярьч одоо ойлгохоос илүү төрөлх хилээ сан тэмэл. Их хилээрээ. Яг хүн ингээд нөө эмнэлгийн орн дээр ингээд яг өөх гээд ингээд байжх та нүднийхэд харцсан өртлөө өөр заяа. Тэнгүүт одоо би ингээд нөгөө Швед ярихтай жоохон айлхтай ярьж штэ. Нам хамаг ойлгохоос илүү яг нөгөө төрсэн ихчний ирээд Исландаар ярихад хүний нүднийх нь харц. Тэр хүн чинь ярьч чадахгүй байгаа хүн. Би чинь нөгөө нүдээр нь харсараад ингээд бид чинь зүгээр л нүдээр ярьдаг болсон. Би ярина. Тэр хүн нүдээрээ надад хариулна. Тийм үгүй. Тихий хүсч нэг хийх хүсч бүх юм ингээд нүдээрээ л хариулна. Тийм л юм харилцаа сүлд үүсчин. Тэнгүүт ихчний ирээд Исландаар ярихад тэр юм ихтэй Исландаар ярьж байгаа ихчиг хараад нүд нь ингээд тайвширч байгаа байхгүй. Яагаад вэ гэхлээр өөрөө нөгөө нэг хүн л юм чи одоо нөгөө нэг гадны л хүн юм чи их хилээ сандаг. Явж явж хүн чи яг нөгөө нэг яг явсараа л хичнээн гадаад байгаа л гадаачдсан тийм юм чи гэсэн хүн яг ингээд нөгөө нэг нас орохынхаа өмнө яг их их орно их үулт юм илээ. Ээж аавыгаа ихч дүүсийгээ их хилээгээ бүх юм үулт юм илээ. Тэгээ нөгөө тийм юм чи харчингууд ингээд тачнаас нь оостой хямарч чаа юм жаа. Тэгэхээр яах гэдэг юм яриад энэ. Тэгэхээр та өнөөдөр ямар ч ажил хийчих болноо. Ажил болгон хүнд юм өгөх тийм байна. Тэр тухайн цаг мөчтөд хүнд ухаарах, ойлгоход юу ийм тийм тэр хүний амьдралыг ойлгох. Бий болгох. Одоо жишээлбэл дөлгөөнийг дөлгөн гэдэг хүн болгох, төвшөөг төвшөөг гэдэг хүн болгох ингээ бүх юмыг бүрдүүлж хийх юм байна. А тэгэхээр хийж байгаа ажлаа голч өрөөсөө болохгүй. Харин би энэ ажлаас юу сурж ийнвэ гэдгээ байнга ингээд өөртөө ингээд нэг урам өгөөд тий. Би юу энэ ажлаас сурж аваад байх вэ гэдгээ. Гэж ингээд явах юм бол магадгүй одоо ингээд нэг 5 жилийн дараа 6 жилийн дараа төлгөө ямар ажил хийж ах юм бөө мэд. Гэхдээ би одоо энэ ажлуудыг хийсэндээ өнөөдөр бол огт харамсахгүй. Харин би 5-6 жилийн дараа одоо хамгийн сайн баттай мэдж байгаа юм нь би тийм ажил хийснээр тийм юм сурж авсан гэж ингээд талархаж сууж авах юм зөлтэй болох байха гэж би ингээд амар ихтгэлтэй байдаг. За тэгэхээр сэтгэлээсээ л хийж байгаа ажил болгон бол хүн юм өгөөж өчдөг учраас өнөөдөр хийж байгаа өнөөдөр байгаа амьдралтаа та сэтгэлээр бити унаарэ. Тэгээд амьдрал үргэлж дандаа өөдөө дээшээ явдığım байх шүү. Өнөөдөр 4 жилийн өмнө зүг явах юм бол тэгээд 4 жилийн өмнө ажил олдохгүй ингээл айл айлын хаалга төвшөөл цаасан дээр сайн байна уу та гэрээ цэвэрлүүлэхийг хүсэж гинүү надтай холбогдорой би гэр маш сайн цэвэрлэнэ гэхэл утасныхаа дугаар ихжил цаасан дээр ихжил айлын хаалганы завсраар хийж явчихсан бол өнөөдөр ингээд тогтмол ажилтай цаа ажил маань хүмүүс тусалдаг тандаа хүнд өвчтэй хүмүүсийг асардаг тэгээ тэрнийхээ өршимээр эргүүлээд боломжийн амьдрахаар цалингаа авч чаддаг, дээрээс нь ажлынхаа хөдөлмөрийг үнэлүүлж чаддаг. Жишээлбэл байгууллагасаа жил болгон сар болгон миний эрүүл мэндэд санаа тавиа тий. Би одоо жишээлбэл намайг эрүүл мэндэд санаа тавиа. Би фитнест одоо юм хүнд явах хэрэгтэй, байгууллагаас бүх зардлыг даадаг, гадуур хоолж ундалсан төлбөрүүд байгууллагаас даагдаг гэх мэт л маш их хангамжууд явж чаддаг ийм амьдрал төрсэн. Тэгэхээр магадгүй одоо дахиад сайн хичээх юм бол цааш амьдрал улам сайжрах байх. А гэхдээ эцээдээ яг энэ амьдралаар бол удаан ингэж амьдрахаас илүү хүн эцээдээ яг их орн дээрээ л ихэл дээрээ ээж автайгаа төрлөх яг гэр бүлийнхэнтэй амьдрах нь л одоо хамгийн сайхан байх юм биш үү? Тэгэхээр сонсож байгаа хүмүүс ээвэл тэр тусмаа их орндоо байгаа тий. Өөртөө зориг тавиад гадны нутагт ажиллаж авах хугацаанд ч юм уу тий энэ тийм сурж явах та өөртөө зэрлэг тавиад эргээд очих тий өөртөө эргээд амьдрах тэр цаг хугацааг их нутагт амьдрах тэр цаг хугацааг өөртөө гаргах заавал хэрэгтэй юм байна гэдгийг бол одоо ойлгоод байна. Тэгэхээр энийг одоо сонсож байгаа хүмүүстээ бас урайлан болгоод хэлмээр байна. За амарч их юм ярьч юм. За баярлалаа. Тэгэнт өнөөдрийн төвшөгийн подкаст энэ дөрөөд өндөрлж байна. А төвшөгийн подкастэнд энэ удаагийн зочноор миний хайртай хань миний насан туршийн надтай хамт амьдрах бүсгүй болох төлхөө минь оролцлоо. Тэг өнөөдөр төлхөөнтэйгөө хань ижлийн үднээс биш найз нөхдийн үднээс бас ярилцгийг хүсээд энэ сэдвийг сонгож аваад тэг чухам үннийг бол ярьлаа. А тэгэд энэ өнөөдрийн ярьсан битүүгийн подкаст сонссон дуустал нь сонсч чадсан танд нёгийг бодож хоёрыг тунгаалгасан байхаа гэж бодож байна. Ингээд дараагийн подкастаар уулзцгаая. Баярлалаа.